За сайн байцгаана өрхөм хүндэт үзэгчдээ. Тэгээ өнөөдрийн Золоо Show-ийн подкастаар маш сонирхолтой тусгай зочин байгаа. Энэ бол манай лойчсны Tuka WAP-тай, Tuka Lonzo, Tuka болон тэ гинжи өөрийгөө Mr 5000 гэвэл Tuka гэдэг чи бас тэ Mr 2000 юм байна. Yeah, that's what's going on. Табиас юу гэж бодож исэн бэ гэвэл Tuka гэдэг нь бас юу нягтаршил гэж хэлж болно, өндөр нягтаршил гэж хэлж болно. Яа, бас. Бодоогүй санаанууд явж шүү. Манай тушнаа бятхан танилцуулцгаая. Цагаан хүүгийн төвшин, айлын баг, мөсийн философийн анги төгссөн сайхан одоо уншиж байна уу? За, сайхан зусж байна. Монгол одоо юу вэ? Золоо сайхан зусж байна уу? Харааг бас утсан байж тээ. 2 жил уулзаагүй байна. Охин өмнө UB Comedy Club ороход байсан. Тэгэл явлаа шүү гэж хэлээл явсан. 2 жил болсон байна. Тэгэл гоё байна. Тэгээд энэ зам бол энд бол айгүй гоё зам болж байна. Гэтэл нөө корона жоохон муухай байгаа ч гэсэн цаг агарын хувьд бол гоё л байна. Харин тийм байна. Гоё ингээ модон доор ингээ суудсан. Тэгээ бас нэг удахгүй бас нэг мод татах юм болов яах юм болов аахгүй. Тэгээ нэг мод татаж өндөрт авирч мавирах баха. Ямар ч гэсэн Улаанбаатараас хай. За, Америкаас хай. За, би бас зарим одоо мэдгүй байгаа үзэгчтэй бас Tuka-га сайхан танилцуулчих ямар ч байсан 2004 оноос бол одоо 2016 студийн үүсгэн байгуулагчийн нэг тумбарын доор саунд инженерээр гараагаа эхэлсэн. Өөрөөр хэлбэл 13 14 настайдаа студид хоолоо бичдэг байсан. Тэгээд бас ажиллаж байсан уран бүтээлчдийн нэг бол одоо гэвэл iStop байгаа. Одоо дижиталын нийслэл гэдэг дуу, тэгээд клик бумын үйл хөдлөх хөрөнгө, Snap, G-ийн Монгол рэпер болон G-ийн хоёр дийсэлж байхад яг G-ийн дуунуудыг энэ студид бичиж байсан тийм ээ. Тэгээс манай лойчсны дийлэх дуунууд дуу болон клипүүдийг үйлдвэрлэж байсан. Бас 400 хамтлагийн тайлагналыг бичиж байгаад бас гар орж байсан. Тийм болохоор ерөнхийдөө бол Монголын хипхоптай бол зайлшгүй маш том холбоотой. Би тэгээ Tuka-гаас асуух гэсэн. За нэгдүгээр Tuka гэдэг хожих хэзээс хойш өөрийгөө яг Tuka гэж нэрлэж эхэлсэн бэ? Энэ нэрний утга нь яг юу вэ? За, наад чи аюу гоё асуулт байна. Тэгээд анх болвол нэг бүр жоохон байгаа шүү дээ, тий. Одоо 8 9 настай ч юм уу 7 8 за 10 11 настай л баг. Тэгээд тэр үед нөгөө нэг ингээл найзууд бүгдээрээ ингээ хочтой. Тэгээ маань ч нөгөө байрны гадаа намайг жижиг төвшин гэдэг байсан байхгүй. Яг манай уртлын байранд бас том төвшин байдаг, 2 төвшинтэй. Тэгээд нэг нь одоо овгийнх нь ихний үсгээр дуудыг гэхээр том нь болохоор бас хоёулаа адилхан C овгтой, нэг нь цогтын төвшин, нөгөөх нь цагаан хүүгийн төвшин. Тэгээд маа найзууд болохоор ингээ за та хоёрыг ингээ 2 төвшин ингээ C төвшин ингээ ялгахад хэцүү юм чи. Нэг нь жижиг төвшин, нэг нь том төвшин гэчээ гэдэг. Тэгээд би жижиг төвшин байсан байхгүй юу. Тэгээд том төвшинтэйгээ тэгэж байж байгаад би энэ жижиг төвшин гэдэг хочин маань надад жоохон таалагдахгүй. Тэгээ би өөрийгөө ер нь өөртөө нэг гоё хоч бодож олъё гэдэг. Тэр үедээ бодож байгаа Мики гэдэг хоч өөртөө бодож олсон байхгүй. Тэгээ Мики гэдэг хоч өөртөө бодож олоо. Тэгээд тэр чинь нөгөө last name байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр чинь дөнгөж нөгөө англи хэлт мэл үзчихсэн 2 3 дараа л ингээ хөвтөсөн баг. Тэгээд байж байгаад Harry Potter үзээд тэгээд ерөнхийдөө бол би өөрийгөө Harry Potter юм байна гэж бодоод тэгээд би Nicky Potter гэдэг нэр анх өөртөө өгчээсэн баггүй юу. Миний одоо англи нэр гэх юм уу те. Өөрийн одоо анхны одоо өөртөө өгсөн Америк нэр ч юм уу те. Тэгээ Nicky Potter гэдэг нэр өгсөн байж байгаад нэг л Nicky гэхээр бас нэг л сонирн бууж өгдгүү. Тэгэл нэг өдөр л писэнд тоолж байгаа л Tuka гэдэг. Уг нь бол Tuka гэдэг төвшин юм чи үгээрээ хэлжсэн аахгүй. Тэгээд Tuka гэвэл гоё юм байна гэдэг. Тэгээд Tuka гэд бичсэн байсан чинь хүмүүс уншдаа тэр энэ Tuka гэж уншаад Tuka гэдэг. Үгүй наа чин Tuka биш наа чин Tuka штэ гэл тэнгууд хүмүүс ингээл за Tuka гэл. Тэгээд хүмүүс тэрийг нь Tuka гэж дуудаал. Тэгэл за гэл. Тэгэл ер нь тэрнээс хойш Tuka болчихсон. Тэгээ Америкт манай төвшин маань бас Америкт ирэнгүүтээ нэр нь next level болсон.
Тэ next level болсон. Тийш тэгсэн яг тэгсэн. Би бас юм асуучсан бэ гэвэл чи бол өөрөө саунд инженерийн сургуульд бол сураагүй. Шууд одоо жишээлбэл шав бэлэн бол багш гараад иршиг тумбрын доор ажилласан. Тэгээ чиний хувьд бол ер нь бол тэгээ тумбрын доор тэр олон жил ажиллаад суралцаад яг чамд одоо сурсан одоо хамгийн авууштай зүйлүүд ер нь юу юм бэ? Тэрийг бас мэдмээр байна л да. За тэгээд яг хоо ганцхан бас тумбар ах бас байгаагүй те. Тэгээд тумбар ахтай цуг ажилдаг төгсөн ах маань байна. Тэгээд тумбар ахын төрсөн ах бомбар ах маань байна те. Тэгээд цэнгэлгээд бас төрсөн их чинь байдаг. Маа тумбар ах бол одоо ерөнхийдөө алийнхаа багна. Тэгээд дээр нэг ахтай, тэгээд дээр нэг ихчтэй. Тэгээд аль нь бол ах нь бол яг видео одоо камер клип хийдэг. Одоо Ванкууш хамтлагийн хүүд дууны клипийг хийсэн гэж ярихад ерөөд хүмүүс мэдчихнэ. За тэгээд ингээл одоо тэр хүмүүсийн чинь доор ингээл байлаа. Тэгээд бас шавн бэлэн болоход багш бэлэн болно гэдэг бас их гайхалтай санаа байна те. Тэгээд бас нэрээ тийм л юм болсон юм болоо да. Тэгэл ямар ч байсан 12-т одоо тэгэл тэр студ руу ингээл анх удаага орж үзсэн. Өмнө нь бол студ гэдэг газар орж үзэж байгаагүй, PC гэдэг газар л орж ирсэн те. Өөр тийм газар бол орж үзээгүй байсан. Тэгээд анх удаага студ ингээ ороод чи ингээд бас амар том студ байсан л дамжчих горц чинь. Тэгэл ингээд нөгөө амар том одоо 24 замтай миксертэй те. Одоо пульт гэж ярьдаг. Тэр замууд нь өөрөө ингээд хөдөлдөг те. Нэг прожектын гутал тэр нь өөрөө ингээд хөдлөөл. Тэгэл надад аюу гой санагдал. Тэгэл ингээд яг одоо тэндээс миний сурч авсан одоо хамгийн том зүйл маань юу вэ гэвэл яг нөгөө нэг workflow гэж юм байна те. За тэгээд know how гэж одоо ер нь бас ярьдаг те. Энэ хоёр зүйлийг олж авсан. Тэгээд энэ хүмүүсийнхаа дэргэд айгүй их туршлага хурааж авсан. Энэ хүмүүс маань өөрөө бол өөртөө бол бас Монголдо үнэлэгдэхээр инженерүүдтэй ямар ч алгаа байхгүй хин ч бол бас одоо саунд инженерийн сургууль төгсөөгүй эсвэл одоо кино клипний найруулагчийн сургууль төгссөн хүмүүс биш. Зүгээр л одоо ингээд бас л ингээ өөртөө ингээд англи хэлж байхгүй шүү дээ. Бас л ингээд өөртөө ингээд тэр үеийн ингээд хүмүүс ингээд компьютероо ингээд оролдож үзсээр байгаа ингээд сурцсан. Тэгээд тэрүүгээрээ клип хийгээд хоолоогоо бичээ, микс мастер хийгээд студ ингээд байгуулад тэгээд төгсөх маань байдаг ингээд цуг ингээд энэ хүмүүс ингээд нийлээд ингээд тэр студийг ингээд байгуулад 2016 гэдэг студийг байгуулаад өдрийг хүртэл ингээд авч яваад ингэх одоо бүх туршлага нь надад ингээд цуг ингээд сууж ин л та тий. Багаас нь ингээд явсан. Анх ингээд студ байгуулахад ямар асуудлууд гартыг нүдэн дээр ил тий. Одоо түрээс зарим үед түрээс зүтвэл нүдэн дээр одоо түрээс зүтгэхээр царайлдаг царайг юм би ингээд ахнарынхаа нүрнээс ингээд харж байгаа шүү дээ тий. Наацх нь тэгээд эдгэр л бол яг миний хамгийн одоо яг сууж авсан тий. Ингээд надад хэрэг болсон. Энэ ингээд Америкт ч Монголд ч дэлхийн хаанч хүн байгаа газар л ер нь студийн одоо амьдрал гэж юм байдаг юм байна. Нэг иймэрхүү зарчим явж байдаг юм байна гэдэг ерөнхийн арамыг ойлгож авсан нь л одоо миний надад одоо хамгийн том одоо тийм туршлага болсон болов мэдлэг болсон болов гэж боддог. Хоолой бичлэг микс мастер гэхээсээ илүү яг тэр бол яг ингээл ерөнхийн нэг зарчим байгаа шүү дээ тий. Бүгд л мэдж байгаа нэг юм зарчим байгаа шүү дээ. Тэрийг ингээл гэхдээ тэрнээс илүү одоо энэ олон урлагийн тоогоонд нь яг байж бүх одоо өөрийнхөө сонсож өссөн хүмүүс надтай ажиллах гэж ирээгүй шүү дээ мэдээж те. Гэхдээ яг тэр ах нартаа маань ажиллах гэж ирж байгаа. Тэгэл тэр үед нь ингээд би ингээд байж идэг ах нарынхаа ингээд ажлыг нь углаад өгчдөг те. За энэ хоолойг Tuka-г авчих те. Миксэн дээр нь ингэчээгээл те. Өөрөө ингээд амжихгүй юмудаа надаа ингээд үлдээчдэг. Би тэрийг нь ингээд авчдаг. За яг хүн харахад бол нэг төвчлөө дараа сууж байгаа хүн. Гэхдээ тэр чи одоо яа тийм ингээд за энийг ингээд аяыг нь ингээд тасалчмаар байна те. Энэ бадгийг нь устгачмаар байна, нэмээд дахил тавьчмаар байна юм уу. Тиймэрхүү юм болоход бол ямар ч асуудалгүй би тэрийг нь ингээд бэлдээд өгчдөг те. Энэ бол бичлэгийн инженерийн ажлыг л хийдэг те. Гэхдээ бол цалин мөнгө гэдэг дахин байхгүй. Миний тэндээс авсан цалин мөнгө бол одоо тэр бүх туршлага юм да тэр хүмүүсийн. Ман тэгжил бодож байна. Тэр туршлага, know how, workflow энэ бүгдийг сурч авсан нь л хамгийн өрөөгөөжтэй байсан зүйл юм. Зүг. Нөгөөтэйгүр Чикагогийн Swiss студ одоо болон LA-дагаа ажиллаж байгаа студчин яг Америкуудтай ажиллах юу нь ямар байна? Тэднээс одоо юу суралцаж авч байгаа? Чамд юу нь
ялгаа нь юу н ямар хуу байна юу анзаарэгдэж байна. За Чикагод ирээд би хамгийн эхлээд энэ the major гэдэг одоо энэ Swiss гангийн студ байгаа студ 710 гэдэг одоо тэр music garage гэдэг барилгын 3 давхарт байдаг. Одоо хамгийн анх major гэдэг студ одоо тэр бол яг Оросууд одоо тэр байранд ингээ өрөө аваад яг одоо студ 710-ынхантай адилхан ингээд өрөө аваад тоног төхөөрөмжүүд аваад ингээд шинэ студ яг байгуулагдчихсан байхгүй. Дөнгөж намайг очиход яг натнааг очтоо яг зэрэгцээд нэг тийм нэг зайцсан юм шиг. Тэгээд тэгсэн чинь тэнд ингээд тентхийн ингээд дөнгөж тэр студийг ингээд байгуулагдахад тэрний одоо хамгийн анхны инженер гэдэг head engineer гэж байгаа. Тэр нь болохоор өөрөө 5 давхарт бас жүнгэл гэдэг одоо тэр music garage-тай бол бас нэлээд олон жил 7-8 жил ер нь болцсон тийм хуучны бас нэлээд овгор студийнх нэг тэнд одоо sound engineer хийж байгаа. Тэгээ одоо тэр шинэ Оросууд нь байгуулж байгаа тэр студид одоо head engineer болж head sound engineer болж сууж байгаа. Ксяна гэдэг Орос охин байсан байхгүй. Одоо манай Монголын улаан аудио охин, Монголын мэддэг тийм улаан аудио гэж байгаа байхгүй өөрөө. Тэгээ одоо яг бүрээд мөрөдөр ярьд юм уу гэхээр үгүй. Яг цэвэр юм Орос тэгтэл яг улаан аудиод өссөн. Тийм охин бол анх танилцаад тэр студид ингээд намайг ажилд аваад ингээд миний анхны одоо ментор байсан байхгүй. Яг Америк студ яаж ажиллах юм тийм миний мэдхгүй байгаа бас дууралтууд би чинь бас бүгдийг мэддэг ирээгүй шүү дээ Америкт тийм бас ингээд дараагийн юмаа сурах гал ирж байгаа шүү дээ бас илүү сайжрах гал тийм. Тэгэл ингээл хурж ирэл уулзаал ингээл намаа ингээл те Protus ашигладаг гэл би Protus-тер гэдэг үг ингээл Logic-тер хийдэг те. Тэгэл яг зарчим нь адилхан нэг жоохон нухацхад бол би ойлгоо сурчнаа те. Тэгэнгүүт за болж जैन те. За тгийгээд уулзъя гэд. Тэгээд ингээд студийнхантай ингээд цуглараад ингээд уулзаад мэдээж би нөгөө логикснол тавьж байгаа юм чинь те. Нөгөө хөөхөө өхөд рап сонсдог одоо алгасан те. Төөгийг гинжин флагийн хаалт уг тавьж байгаа юм чинь ингээд миний хийсэн миксээ ингээд миний хийсэн мастерингаа гэд. Тэгэхэд бол тэд нар шууд ингээд сонсоод шууд надад ингээд үнэлгээ өгчээсэн л та. Тэгээд тодорхой Tuka-тай энэ бол яг ингээд болцсон байна те. Энэ бол чи бол ингээд яг юу хийж байгаагаа маш сайн мэдж байгаа юм байна. Чамаа ингээд ажилд авахд ингээд болж байна гэх те. Тэгээд ингээд суугаад ингээд мэдхгүй байсан юмнуудаа ингээд зааж өгч байгаа те. Ороод чинь автотун гэдэг тэр эффектийг бол би нэг ашигладаг. Энд бол арай өөр автотун ашигладаг байгаа байхгүй те. Арай өөр тохиргоотой. Юм нь арай өөр ингээд зааж өгч ингээд аваад ингээд ашиглаад. За тэгээд чи одоо хилний бэрхшээл гарах болов яах бол те. Чи ингээд миний бичлэгүүд дээр ингээд ghost гэж зогсоогооч гэдэг юм. Ингээд манай одоо тийм мэдгүй шүү дээ. Анх удагаал ингээд одоо ингээд суралцаал ингээд за ингээд тэнгууд ингээд гаднаас ингээд зүгээр л одоо Чикагод амьдардаг зүгээр л хамаагүй янз бүрийн артистууд ингээд орж ирэл те. Дуунуудаа ингээд ороод янз бүрийн хүмүүс байна. Тэр нь хар хүн байна, цагаан хүн байна, эмэгтэй байна, эрэгтэй байна. Тэр хүмүүстэй харьцаж байгаа байдал ингээд ямар ч байсан Америкт бол одоо Монголд бол одоо чинь ингээд дуу бичих ингээд юмд бол одоо ингээд ерөөхдөө бол ийм байх ёстой гэж их зааж өгдөг байхгүй тий. За ер нь бол ийм л байх ёстой. Одоо ер нь бол ингэх ёстой гэдэг тий. Ингээд нэг юм хайрцагч юм уу, дүрм ч юм уу нэг юм хил хязгаар ингээд заагаад өгчдөг байхгүй Монголд. Америкт бол үгүй юм бэлээ. Тэрс амар эрхчлөөтэй яаж хийж болно тий. Заавал ингэн заавал тэгнэ гэсэн юм юу ч байхгүй. Зүгээр л ингээд ийм гоёл сонсогдож байгаа. Гоёл байвал тэрийг одоо яаж хийх нь ерөөсөө яаж хийсэн бэ? Одоо Монгол жишээ нь ингээд за студи рэпер те. Жинхэнэ рэпер бол дуугаа эхнээс дуустал үгэлт юм ач юм уу те. Ийм үдс суртал явж байдаг шүү дээ. Тэнгууд тэр бол Америкт бол үгүй байгаа байхгүй те. Тэр дуугаа тэгж ингэж жинхэнэ рэпер, хулх рэпер гэсэн ямар ч тийм юм байхгүй. Зүгээр л тэнд гоёл дуу байх хэрэгтэй. Тэр дууг яаж хийж болно те. Заавал одоо юу гэдгийг ингэж хийх ёстой тий. Заавал ингээд одоо юу гэдэг 8 тагт 4 тагтаар нь ингэж өглөх ёстой гэсэн юм байхгүй. Эсвэл нэг мөрөөр нь өглөнө тий. Бүр болохгүй бол нэг мөрөө ингээд таслаад нэг үгээр нь үгэсэн ч хамаагүй. Тэр гой сонсогдож ингэж хайп өгч энэ хөгжмөл болж байгаа энэ чанартай л болж байгаа. Тэр нь хамаагүй гэдэг юм. Сэтгэлгээ бол шал өөр байсан л та. Орж иж тий. Монголд ингээд над дээр дуу орж иж байгаа хүмүүс чинь ингээд үгээ бичсэн тий. Ингээд орж иж байгаа. Тэнгуутл чинь янз бүрээр хүмүүс орж иж байгаа. Жишээ нь ингээд ямар ч үггүй, юучгүй зөвхөн аятай ингээд орж иж байгаа тий. Тэнгуутлаа ингээд за наад аяа тавьчих гэх. Тэнгуутлаа хоолонд орохдоо шууд бүгднгийн мөрөөр фристайл гэж холонд ордог.
Тэ ингээд нэг бадаа эхлэхдээ эхнийхээ нэг мөрийг одоо юу гэдэг чинь хэлжингуудлаа. За болж байгаа Тука надад 50 даа дахиад сонсч яснаа. За дахиад биччихэн готлаа бодож яснаа. Зэнийхээ араас арай өөр флоутэй тэгтээ раймлдаг юм фристайл хийж нэг мөрөөр нь тастаж дуу орж байгаа ч юм байна. Орж ирээ өөрийгөө огт сонсохгүй өөрийгөө ерөөсөө сонсомооргүй байна. Зүгээр л аяа цангал өөрийгөө сонсомооргүй байна. Ингээд 50 тэгээд эхнээс нь дуустал гацхгүй бүр ингээд мэдрэл моттой юм шиг орилж үгсээр байгаа дуусгадаг. Ийм ч хүмүүс байна. Тэгэл ер нь бол студи гэдэг бол Америкт бол маш гоё тийм цагаа өнгөрөх газар юм байлээ. Энд бол хүн болгон дуу байдаг те зөвхөн харуудахгүй Мексикууд, залуучууд, орсууд, цагаанууд хэн байдгийг бүгд л ер нь дуутай те ингээд нэг хүнтэй танилцаа суугаад юм арингууд өөр ингэсэн нэг дуутай нэг клиптэй ч юм уу те байдаг дээр үд хийжсэн ч юм уу одоо хийдэг ч юм уу те тэгээ ингээд студи юм хийдэг ингэдэг гэдэг тэгэхээр аюу гой дуртай байдаг те өөртөө бас энэ дуу хийж байгаа болохоор тэр юм амар сайн мэддэг болохоор аюу дуртай байдаг тэгэл ер нь л аюу чөлөөтэй тийм аюул тийм хайрцнаас гарсан аюул тийм сэтгэжил сурсан. Ер нь бол аюул тийм уран бүтээлч тийм ялгаатай байсан. Тэ аюул чөлөөтэй сэтгэж сурсан гэх юм. Зүг. Тэгэнгүүт нь Чикагогоос LA руу нүүхэд ер нь энэ хоёр одоо тэ хоёр газрын яг одоо мэдрэмж нь болон одоо яг хөгжим хийж байгаа ер нь ялгаанууд нь ямар байна? За тэгэнгүүт болохоор одоо ийм юм байл л дээ. Бас Америкт болох нэгт бол Нью-Йорк хот те хоёрт бол одоо Лос Анжелес тэгээ гурав Чикаго гэх юм байл л дээ. Тэгээд яг хөө миний ойлгож мэдэрснээр бол юу байсан бэ гэхээр яг хөө Чикагод ингээд би ингээд хоёр студид ажилладаг байсан байхгүй. Нэг нь ингээд Орос студ, нөгөөх нь бол ингээд яг тэндээ ингээд ажиллаж байгаад Angel гээд одоо намайг LA студид холбож өгсөн энэ залуу маань над дээр анх клиент байсан байхгүй. Нэг рэпертэй цуг өөрийнхөө артисттай орж ирээд тэгээд надтай танилцаад намайг өөрийнхөө студид ингээд инженерээр ингээ аваад тэр нь бас Чикагогийн South Side-д байдаг өөр барилгад байдаг өөр юм студ. Ингээ маань хоёр студээр ингээ явдаг байгаад ингээ харахад бол за хамгийн нэгдүгürt бол мэдээж энэ үнэлгээний зөрөө айгүй их байсан. Чикагод нэг дуу ингээ цагийн $40, $35, за $50 те муу студ штэ. Зүгээр л ингийн юм студ ийм үнэлгээтэй эхэлж байхад LA-д бол тийм биш байсан. LA-д бол багадаа $70, $75, $80, $90 гэж эхэлдэг. За тэгээд дээшлээд эхлэх юм бол бүр өндөр те цагийн $750 инженерч байна. Цагийн $750 студ суудаг инженер байна. За тэгээд LA бол Чикагог бодоход клиент асар их. Тэнд Чикагод одоо ингээ клиентаа олоход ерөөдөө бол IG дээр, Instagram дээр л Америк явж байгаа л та. Тэгээ IG-гээр сайн рекламад за тий ингээд пост буст одоо ингэж клиентаа ингээ өөрөө олох хэрэгтэй гэдэг менежмент явж байгаа. За тэгээд Чикагод одоо ингээд яадгийн 7 хоногт ингээд нэг одоо студ сууж байгаа нэг зураг тавиал тий. За ингээд сешн ингээд цагийн 40-оор ингээд хийж байгаа. Эхний цаг нь өнгөж гэдэг юм уу. Бонус өгөөд ингээ спонсор хийгээд ингээд 7 хоногт нэг 2 юм уу 3 клиент олддог тий. LA-д бол зүгээр ингээ буугаад ингээ зүгээр нэг найзтай ингээ би ирсэн байгаа шүүгээ хэлээд 7 хоног 4 клиент зүгээр байр байхгүй штэ. Зүгээр байр байхгүй дүнгэж ирээд LA-г ингээ дүнгэж хурж ирээд ингээ за энд ингээ студ байгуул яах вэ гэж дүнгэж хурсөндөө буугаад ингээ ирж хахад ямар ч тийм спонсорт ажиллаж байгаа юу ч хийгээгүй байхад 7 хоногт 3-4 клиент зүгээр гэртээ ингээ том төхөөрөмж аваа манай гэрт хүрээд ирээ тий шууд цагийн чинь дахиад сая ингээ юу нэг 10 секунд гацчихлаа дахиад хэлээч хөө илээд очсон 4 тий ингээ 3-4 клиент ингээ ямар ч юм спонсорт одоо рекламыг шаардлагагүй шууд олдоод тэнгуудлаа тэд нар ингээд би байрг байгаа штэ дүнгэж ирцэн тий ингээд учраа олоогүй ингээд за нилээд яах вэ гэж байж тал төхөөрөмж аваад ингээ гэртүүрээд ирээ тий цагийн $20-25 $30 чинь төлөөд гэртээ ингээ дуугаа орё гэж байгаа байхгүй. За тэнд ингээ яг байраа ингээ байгуулад цагийн 50-70 гээд ингээд яг спонсорт хийгээд яг Чикаго шиг ажиллаад эхлэх юм бол артистууд хүртэл шал уур яг илээд нөгөө нэг яг бүх одоо хөгжим яг урлаг энүүгээр амьдрын гэсэн мөрөөдлөд дагсан хүмүүс нь тэнд амьдарч байгаа. Чикаго бол хамаагүй нөгөө бизнес талын орон одоо хот ч юм уу те арай бизнес нь тийм байдаг. Тийм газар яг клиентууд байдаг иймээ тиймэж гэсэн яг ингээ алдартай клиентууд ч юм уу эсвэл ингээ Чикагогийн том хүмүүс том студиудаараа явж мовдөг
гайгүй одоо Young Chop beatnik maker Young Chop тэрний дүү мөч юм уу болоод эхлэхээр music garage гэрээс огт мэддэггүй тэрний юм underground газар байгаа байхгүй. Энэ хөгжимчд ингээ амьд хөгжмийнхаа ерөөхдөө их хвчлэн мэддэг. Хипхопчд бас тэр болгоно их мэдээд байдгүй. Тийм underground газар байгаа байхгүй. Ерөөхдөө уугуул Чикагогийн рэпрүүд хаагур дуугаа ордог гэхээр арай өөр тэр цагийн $125 студент тэр байгаа байхгүй. $150. Тэр нь бол Чикаго одоо ер нь бол хамгийн үнэтэй студ гэж байгаа байхгүй. Тэр нь LA рүүгээ ороод эхлэхээр цагийн $150 болж эхлэнгууд LA-ийнхаа бараг нэлийн хямдхан студ болоод эхэлдэг. Тэгэхээр LA бол бүр хамаагүй том тоогоо, хамаагүй хөөр юм шал өөр орчин, шал өөр ертөнц байгаа байхгүй юу? Яг ингээд үзэнгууд тэгсэн чинь LA-д очиод ингээд суугаад ингээд студ дээр ингээд ажиллах юм байна ингээд те. За ингээд тэр ямар рекордс лээ нэрийг нь мартчихлаа. Орж ирэхгүй орж ирэх юм хэлээ. Тэр студ дээр ингээд natural үү? Тэрийг хэлж байна уу юу? Биш natural биш. Natural чинь болохоор Чикагод байсан. Одоо LA-д нүүчээд байгаа тэнд байгаа студ байхгүй. Тэрнээс гадна би нөгөө нэг нэрийг мартчихад нэг нэлээд том студ одоо Lil Pump, Smoke Purp энэ төр дууга ордог энэ студид ингээ ажилд орё гэдэг ингэсэн чинь яг ингээ 6 сараар ингээ намайг ингээ дадлгаар авна гэж байгаа байхгүй. Дадлгаар ингээ 6 сар ингээ аваад тэгээд 6 сарын дараа жинхлээд жинхлэхдээ бол саунд инженерийн туслагаар жинхлээд тэгээд туслахаасаа яг тэр студигээ яг ингээд өөрөө би дааж хоолойг нь бичдэг инженер болох хүртэл нэг 3 жил хэрэгтэй хугацаанд ажиллана гэсэн юм шаардлага тавьсан. Тэр бол нэлээд том студи байсан. Тэгээд яг зөв мэн бодсон л доо. Тэг яг одоо юу гэдэг нь Grammy авъя гэд мөрөөдсөн яг саунд инженерээр амьдрийгээ бодсон байсан болвол би одоо яг энд л яг замаа олчлоо. Тэгээ энэ л одоо яг нүгээр л би Grammy авах боломжтой гэдэг яг харгуу надад харагдчихсан. Тэгээ маань яг өөртөө өөрөөсөө дахиад асууж үзсэн л дээ. За Tuka чи яг ингээд саунд инженерээр амьдрах юм уу? Тэ энэ бол зүгээр л энэ бол чиний экстра гэдэг чи тэр ойлаа мэдж байгаа. Тэ чи тэр бол киногаар амьдрахыг хүсэж байгаа. Чи тэр киногаа хийх хүсэж байгаа. Найруулахыг хүсэж байгаа. Чи тэр бол өөртөө кинонд тоглохыг хүсэж байгаа. Тэ алинд нь илүү одоо юу гэдэг аль амьдралаараа амьдрахын тэрнээр цагаад цусан дээр штэ. Тэгээ тэрэндээ л одоо мөнгөө хөөцөлсөн дээр штэ тэ. Тэгэхээр энэ шийдвэрээ ойлоо эртэн гарах хэрэгтэй хаа гэж Tuka-тай ярилцсан. Тэгсэн чинь задагсан. Тэ за тэнэдэн тэ угаасаа л Grammy аавна гэж энэ дээрээ Oscar аавна гэж эндэрсэн. Тэ тэгвэл за ингээд юм харгуу байгаа юм байна ойлголоо. Зүгээр л өөрийнхөө студид хийгээд өөрийнхөө нүдийг хийгээд тэг зүгээр л өөрийнхөө нэг л хий. Тэгээд мань ерөнхийдөө бол илээстэй бодсон баг. Ялгаа нь бол ингэж харагдсан надад энэ бол маш их боломж байгаа юм билэ. Тэгээд илээд очиход бол бас илээ студид өөрсдөө одоо ярьж байгаа байхгүй. Илээ одоо нэг тийм урлагийнх биш болсон. Одоо энэ ер нь жоохон модноос гарч ирлээ. Одоо Атланта яг амар байгаа. Тэнд бол одоо киноны пермит одоо тий киноны зураг авалтын таксууд тэнд илээ симптом байна. Тэгээд тэндээс амар их шин артистууд гарч иж байна тий. Тэгээд ер нь бол одоо Атлантагийн хипхоп ер нь хамгийн амар байгаа. Тэгээд тэнд ер нь артистууд их байгаа. Тийшээ ер нь студиуд одоо нэг илээд байдаг одоо киноны пробноос илүү их проб Атлантад одоо явдаг болсон гэж байгаа байхгүй. Тэгэхээр тийшээ очиж хүмүүс бол илүү их мөрөөдлөө хайдаг одоо тийм болж эхэлж байгаа. Бас нэгэн одоо илээг дагсан бас нэгэн дагавар юм урлагийг хөгжиж байгаа юм ботлолж байгаа юм байна л да Атланта. Тийм байгаа шүү гэсэн юм мэдээлэл бол ирсэн. Тэгээд мань бол ямар ч байсан тэгж яваад за энэ боломжууд байгаа юм байна гэдгийг ингээ ойлгож аваад тэгээд ялгааг нь ойлгож аваад мэдэрч аваад тэгвэл Зүг. За бас чи өмнөөс ярьж байхдаа одоо жишээлбэл чиний Seed гэдэг нэртэй альбомыг ер нь Juice гэдэг хүн одоо mixed by art-ийн баруун гар Yes. За би mixed by art-ыг судлаа. Мань хүний ээж нь Posh имээ өвөө дээр өсчихсэн хүн юм байлээ. Яа. Ер нь бол тийм Европт тийм үнштэй тийм. Mixed by Ali гэж. Тэгээд сая нөгөө нэг одоо Mixed by Ali-гийн одоо энэ нөгөө нэг
Sing Sounds буюу Engine Ears гэдэг одоо Mixed by Ellie болон Young Guru гэдэг одоо Jesse-ийн sound engineer-тэй энэ хоёр sound engineer-үүд Engine Ears гэдэг workshop хийдэг байхгүй. Тэгээд жилдээ нэг ганц удаа л хийдэг. Тэгээд тэрний сая тэмцээн болсон. Тэгээд тэр тэмцээнд одоо миний нөгөө анхны ментор Ксена гэж Чикагод байсан тэр охин Орос улаад охин маань тэр тэмцээнд оролцоод сая хоёрт орлоо. Тэгээд яг нэгдүгээр хайранд бол чадсангүй. Гэхдээ хоёрдугаар хайранд орсон. Тэгээд тэр бол айгүй их гоё юм болсон. Тэн дээр бол би бас ингээл хүлээгээл ингээл хараад те woof өгөөл Instagram-аар ингээл тэрэнд бол дэлхийн амар олон инженерүүд оролцсон. Тэгээд нөгөө нэг sound engineer студ чинь нөгөө нэг digital engineering, analog engineering гэж хоёр янз байдаг. Тэгээд би бол digital engineer те. Ксен бол digital engineer. Бид нар бол юм digital engineerүүд. Тэгээд analog digital хоёр хоорондоо өрсөлдсөн. Тэгээд дан digital-ууд нь дотроо 2-2-ороо оноолт аваад 8 инженер орж ирлээ 16 инженер орж ирлээ тэгж ихэлсэн. Тэгээд явсараа багаад хоёрт бол манай Ксена орсон. Тэгээд одоо бол Ксена маань бол Америкт айгу тийм нэр хүндтэй инженер болчихсон байгаа. Одоо энэ тентгийн хотуудаар ингээ явхад клиентууд ингээ хүлээж яадаг тий хүмүүс нь ингээ мэддэг болчихсон, студиуд нь мэддэг болчихсон тийм болсон. Тэгээд одоо энэ бол бас манднаас амар их уран зориг өгсөн. Тэгээд ер нь бэлтэж байгаа дараа жил тэр уралдаанд бас оролцож үзье тий өөрийнхөө нэг ур чадварыг сориод үзье хаана яваагаа мэдээ те заавал дөрүүлж мөрүүлэх гэж шүү дээ те ядаж хаана яваагаа мэдээ яг тэр одоо mixed by айл яг Янгүрүү миний mix master-ыг сонсголтой те яаж хийж байгааг би яг л тэдний өгж байгаа тэр одоо яг Америк project-ын дээр нь ажиллая те энэ бол яг ялгаа байдаг л да нэг англи хэл монгол хэлний ялгаа mixing дээр бол амар их байдаг одоо жишээ нь би ингээд Америк дуу mixэлж байгаа юм шиг монгол дуу mixэлжүүл ингээд зарим үгнүүд нь ойлгохдохгүй ингээд өтгөрөөд цаан сонсогдоод байдаг. Үг нь зажлагдаж сонсогдоод байдаг. Рэпри маань delivery нь алга болоод байдаг. Тийм асуудлууд гардаг. Тэр бол яг хэлний тэр сонсогдох онцлог байдаг. Тэгээд ер нь бол нэг тиймэрхүү юмнууд яваад байгаа. Тэгээд дэн дээр бол ямар ч байсан тэгж оролцоод дараа жил хаана байгаа мэдээ гэсэн маань бодолтой байгаа шүү. Наад өстөө өөртөө амар гоё сорилт тавьж байгаа юм. Энд нь бол амжилт хүсье. Тэгээд mix баяа ер нь мэдгүй байгаа юм байвал энэ бол Top Dog Entertainment буюу Kendrick Lamar-ийн label-ийн гол одоо head sound engineer. Сонирхолтой зүйл гэвэл би яг 2013 онд Герман Flash Festival-д бол Kendrick Lamar-ийн Good Kid, Mad City цомгоо сурталчлаад тоглож хийж байхад би амдаар Kendrick-ийг үзчихсэн. Nice. Kendrick Lamar-ын тоглолтгоо маад бас Lil-Togi Kendrick Lamar-ын тоглолтыг үзчихсэн байдаг. Тэгэл мань одоо үзэндээ тэгэл энэ аваар тоглохгүй л байна. Ямар ч үзнэ. Kendrick Lamar бол манд нь бол нэг яг бидний үеийн тий одоо Kendrick Lamar чинь 87 он шүү дээ. 87 оны залуу шүү дээ. Тэнгууд 87 88 гэдэг ингээд энэ үеийн бас нэг юм gifted тэр байгаад байгаа байхгүй юу? Мань бол тэгж боддог, тэгж хүндэлдэг тий яг энэ бол гифттэй ингээд жоохон багт нь тэгээ жоохон багтаа ингээд компанид явж байгаа Калифорни лоун гэхээдийн зураг авалтанд дахнахаагаа дагцсан 4-5 настай хөлт ингээд явж байсан чинь Tuka-г таарлтан готлоо өшнийг араамаагийн готлаа мөрөн дээрээ суулгуулж ингэж бүжгэлж байгаад тий ингээд яа гэв үнсч мүсээ тэгээ хөөх хүүхдээ ингээд тавиад ингээд явсан нь Kendrick Lamar байсан ч ах шиг тий тэгэнгүүт энэ чинь бас ингээд тийм гифтэд юм яваад байгаа байхгүй манаас тэгж боддог тэгээд айгу хүндэлтэй штэ цацгалчаа. Манда хүндэлдэг. За Тэний одоо би бас нэг өөр юм дурдмаар байна. Жишээл манай Tuka-гийн зарим асуултуудыг би асуухгүй яагаад гэвэл аль үжээ хариулсан байгаа. Тийм болохоор бас одоо апдейт подкастаа Tuka-гийн ярилцлагыг сонсоорой маш гоё подкаст болсон. Мөн бас бүх подкастыг бас сонсоорой Tuka-гийн орсон. Тинчээ бас одоо жишээлбэл миний одоо асуухгүй асуултуудыг тэнд асуусан байгаа. Бас өдөр бүр өөртөө оролцсон. Тэгээс нэр энэ подкастт бэлэх гэж нэлээд зожсон. Ягаад гэвэл те бүх подкастуудыг сонсоод асуусан юмыг юу н асуух дурггүй. Тийм болохоор тэр миний одоо дурдсан ийм 3 подкастыг сонсоор гоё дугаард болсон байгаа шүү. За манай Tuka бол рэп димбэг шинэ үеийн рэп сургууль өмнө байдалтгүйгээр хөгждөг рэпер гэж үгүй. За Tuka рэп димбэтэй яаж одоо холбогдсон бэ? Бас шүүгчээр хөтлөгчөөр тэнд оролцож исэн, бас сайферууд дээр нь оролцож байсан. Тэр талаар яриад өгөөч энэ рэп димбэгийн дурсамжуудаас.
За рэп дэмбэ бол тэгэл гангста series хамтлагийн үүсгэн байгуулагч шидийн нэг одоо Нигма десант Нигма нар бол ер нь гангста series хамтлагийн үүсгэн байгуулсан байдаг. Тэгээд Нигмагийн одоо хийсэн л одоо Нигмагийн л одоо хийдэг хийсэн рэп дэмбэ бол тийм нэвтрүүлэг санаа байсан те ингээд дэмбэ гэдгийг ингээд рэп болгоод ингээд Монгол юм ингээд хийя. Тэгээд нөгөө нэг яг тэр үед бол угаасаа дэлхийд нөгөө нэг энэ айгуу батал гэ бэлдэж ирдэг юм айгуу батлаг модонд орцсон. Тэр бол яг тэр цаг үеийнхээ л юм байсан те. Тэр бол зөвхөн Монголд хийгээд байсан юм биш. Тэр үед угаасаа л дэлхийд даяар ингээд юм үггүй бэлдэж ирдэг айгуу юм батлууд ингээд болдог байсан. За тэгээд тэрний эхний дугаарыг хийгээл 2 3 дугаар авсан дээр төвгөл нэг ярьсан над руу хийгээд байна хөшөө нэг хүрээд ирээж үзээ сонирхох уу гэд. Тэгээд хурж ирээд үзсэн чинь нэг маг нэг хэрэгтэй байсан юм болохоор нэг мань нэг фантамын гадаа яж хагаад хаанцаа гээд клуб дотор хийсэн штэ. Тэгээд нэг тийшээ орохдоо микрофон дээр ярьж байгаа хүмүүсийнхаа бичлэгийг рэп дэмбэ 4 дээр илүү хийж явахдаа айгу муу хийцэн. Дараа нь тэргээ монтажлаад цацсан чинь хүмүүс яриан сонсогдохгүй нийтийн газар камерны микрофон дээр ингээд спикер бичсэн чинь яриан муу сонсогдоод тэгээд тэрийг ингээд цэвэрхэн янзлуулмаар байна. Цэвэрхэн ингэж авахулмаар байна гэж ерөөхдөө намайг анх дутсан байхгүй. Тэгээд би тэнд очиод одоо бүлт рүү ингэж юм хийгээд ингээд энийг ингээд ноутбук руу ингээд рекорд хийгээд ингээд авчдээ гэж зааж өгөөд юм ингэж авч өгч анх ерөөхдөө бол нэг матаа танилцаж рэп дэмбэ рүү ингээд орж ир. Тэгэл ингээд хүчин гээл байж исэн хүмүүс нь байхгүй болж болол эхлэхийн цаг Tuka хөтлөж гэдэг юм байна. Тэ яах вэ? Гойтой тэгэл ингээл сайбер маркет дээр бөөнөрөө ингээл оройн жоохон халж малцсан да. Байж ангууд хөгжим таад өгүүлж мөглөхөр олон готч яг тэр үед чинь бас насан ч тийм байсан. Тэгэл яг нөө энэ тэнд очиод тэгвэл би бол өглөөл нэг хипхоп гэл яг хөгжим тавиал яг бит тавиал яг өглөөл яг рэпер болох гол гэдэг баахан залуучуудаа энэ л тэндээс л ер нь хипхоп эхэлж байгаа шүү дээ. Рэп амьдрал тэгэл яг л тэр л юм л яг тэр филинг тэр нас одоо яг бүхэл юм байсан тэгэл явсан шүү дээ рэп юм байна. Мань бол ер нь бол рейтинг бед муу эсвэл хүн зүйл ер нь жоохон дургу. Өнийг хэлэхэд рейтинг бэг бол муу, рейтинг бэг муу зүйл дургу. Рэп чинь бэлдэж ирдэг батал яг тэр цаг үеийнхээ яг л ингээд залуучуудаас хоцроогүй. Тэгэд л одоо тэнд орсон тэнд байсан рэпрүүд одоо Мабранд, Тандр одоо хэн байдгийг бүгд л дараа нь бэкярдыг өнгөллөө. Тэгээ одоо бэкярдаас гараад одоо ингээд бүгд Монголын попыг өнгөлж штэ. Тэгээ энэ бол тэр залуучууд маань бол яг өөрсдөө ингээд дор дороо үгээ бичдэг бэлддэг хүүхдүүд байсан байгаа байхгүй юу. Тэгээд энэ рэп дэмбэ бол бас яг тэр хүмүүсийн өөрсдийгөө хаана яваагаа мэддэг боломжтой юм туршлага солилцох юм боломжтой өөртөө адилхан сонирхолтой хүмүүсийн сувдардаг газар болж байгаа байхгүй юу. Энэ нь бол ингээд тэр залуучуудад айгүй хөгжил авчирсан гэж бол би боддог. Айгүй хөгжсөн тэр хүүхдүүдтэй ингээд бэлтэж ингэж цэвэр бэлэн өрсөлдөгчтэй ингэж байна гэдэг бол ингээд чинь айгүй гоё хөгжих амар том боломж واخгүй те. Тэгвэл ингээд ямар ч өрсөлдөгч байхгүй хэнийг дуулаад байгаа нь мэддэхгүй худлаа яриа л да ингээд би чамаас илүү юм маа би л одоо лагч бол маа гэл тэгэл яг хэнийг ч тэгээд байгаа хинтээч өрсөлдөд байгаа тийм юм тодорхойгүй бахаар хөгжихгүй л дээ яг нэг л юмдаа байгаад байна. Тэгэхээр тэр одоо хөгжлийг авчирсан зүйл бол рэп юм байна гэж мань боддог шүү. Тийм яг түүнтэй адилхан яг рэп юм биш шиг одоо жишээ нь stand up comedy урлагаар ингэж жишээ юм бол open mic дээр оролцож яа өрсөлдөж одоо комедиан болно. Тийм. Тэр бол яг үн одоо яг л тэгэл өдөө комедиан эхэлж байхад шууд ийм комеди тост гэж нэрлэж байгаа ч гэсэн дандаа open mic лсэн шүү дээ. Өндөө бол тэ өөрийнхөө бэлдэж ирсэн юм аа л ингээл ярьдаг батан энэ бүгд л тэгж ярьдаг. Тэгэл банддаг те хамгийн гол нь фейлдэж сурдаг. Тэр сэтгэл зүй бол хамгийн чухал юм баггүй те шантарч сурна гэдэг бол айгүй тийм майндсетэнд одоо сэтгэж сурахад сэтгэлийн хат гэж ярьдэн штэ тэрэнд бол айгүй хэрэгтэй байхгүй те факта байдалд орж үзэх хэрэгтэй эвгүй байдалд орж ингээ те тэрнээсээ ичгүй болж ингэж сурах хэрэгтэй тэр чи одоо нөгөө нэг олонний өмнө нүүр хагарах гэж яриад байгаа штэ Монголд бол те энэ нүүр хагарсан байна да тэр нүрээ хаглах хүртэл бол өөртөө мэдээж те өөрийгөө ичингүүрч ичиж үзэх хүнд одоо ялагдаж үзэх сурах тэр майндсетууд ингэ байдаг те тэгж бас явах хэрэгтэй. Тэгэхээр open mic rap дэмбэ хоёр бол нэг зүйл юм аа. Нэг агаар зүйл юм аа гэж хэлээ. Тэр тийм шүү. Тэгээ бас надад яс юу таалагддаг гэвэл яг одоо бас энэ бол stand up comedy-гийн бас яг хипхоптай байгаа шиг адилхан зарчим.
одоо чиний хэлсэн бол хипхоп үннийг заана. Үннийг өгүүлнэ. Үннийг үг болгож хэлнэ. Яг зарчим яг адилхан байгаа. Зүгээр нэг нь инээл гэж хүрэгдэг, нэг нь хэмнэлээр хүрэгдэг л юм байгаа штэ. А тэрнээс юу гэдэг хүмүүс бол яг хаа комедиануудыг болохоор зүгээр ингээд бид нар зүгээр одоо яадаг нэг юм ингээд илэглээд алайлаад мөнгө олоод байна л гэж харж байгаа штэ. Тэр чинь бас жоо учир байгаа тий. Тэр чинь ингээд адаглаад тэр одоо түүхийг яаж бичих вэ гэдэг адаглаад ном байдаг тий. Наад зах нь тэгэл бодолтой тэр чинь ном байна гэдэг чинь тэр шинжлэх ухаан байна одоо юу гэдэг хүн төрөлхтний бүр мэдлэг байгаа байхгүй stand up comedy гэдэг чинь тэгээд дооглож байгаа шоглож байгаа тэр яагаад дооглож байгаа яагаад шоглож байгаа яагаад заавал тэрийг сэдв болгож авч байгаа тэр бол нийгмийн нэг асуудал байдаг нэг асуудал төвшүүлж яадаг цагаараа яг нэг философи нь явж байгаа шүү дээ киноч гэсэн ялгаагүй философийн нэг асуудал төвшүүлж байгаа уран зохиол үйл явдлаар хөгжимч гэсэн рэп хөгжимч гэсэн ялгаагүй нэг асуудал төвшүүлж байгаа нэг асуудал одоо эсвэл юу гэдэг юм те stand up comedy яг адилхан уран зураг яг адилхан ер нь урлаг яг л адилхан те нэг л юм нэг илэрхийлж байгаа илэрхийл хэмжээний одоо юм шиг юм гэж боддог шүү дээ тэгээ хүн төрөлхтний одоо мэддэг зүйлийг урлагаар дамжуулах тийм мэдлэг юм даа гэж боддог ер нь тий би бас нэг юу асуусан бэ гэвэл чи өөрийнхөө лойчсон партинуудын тэр хамгийн одоо бест орсончуудаас хуваалцаач хөө. Лойчсон партинуудын хамгийн бест орсончудаа. Аха. Ер нь лойчсон партинуудын хамгийн бест орсончуд гэх юм бол яг үнэг хэлэхэд мань бол лойчсон партиг эхлэхэд нь л байдаг. Эхлээд нэг эхний нэг 30 за нэг цаг 30 минут тэр партинд байдаг. Тэгээд тэрнээс хойш мань байдгүй. Тасарсан тука байдаг. Тэгээд өглөөл байна ер нь ингээд сэрдэг. Тэгээд ер нь бол сургал сонсдог юу болсон тухай те ер нь тэр партинд яасан тухай. Гэтэ бол яг хаа мань өөрөө бол биеэр бол байсан байлээ. Гэтэ өөрөө бол яг бин дотор бол байгаагүй байдаг тэр хэсэг хугацаанд тэгэл ер нь тэр л ер нь хамгийн бест нь үүдэн штэ дараа маргааш нь босч ирээд өөрийнхөө сургийг сонсгон л ер нь хамгийн бест нь үүдэн штэ тука гэсэн тука ингэсэн гоо ингээ мичээ зарим хэсгийг сонсч чадахгүй бити яар гэж гуйж муугаа те өрөөнөөс гарч явж гадаа жоохон сууж татаж өөрөөсөө жоохон санаа зовж байж мэдэг ч юм уу те тиймэрхүү тэр нь л ер нь бест юм даа гэж манайд сайн партнерууд хийдэг байсан да сайн шоуддаг ч байж тэл гэж боддоо шүү дээ одоо бол за Tuka-гаас яг нэг 2013 оны уран бүтээлийн талаар асуумаар байна. Яруу гэдэг дууны тухай яриач болон клипийн тухай. Яа тэгэл тэр харин бас нэг сонирн юм болчих шүү дээ. Яг тэр үед 2011 12 онд би ч нөө оюутан байсан. Тэгээд нэг 2 3 дугаар тийч 2 дугаар курс лөө 3 дугаар курст ороод за ер нь рэп карьераа эхлэе те. Ер нь боллоо. Би ер нь ингээд студид бас суулаа. Одоо студент байна те. Клипийн ингээ хийгээд өгч ах ихч байна. Студент байна. Би ер нь одоо болно те. Ер нь одоо дуугаа хийж эхэлнэ. Нэг 2 3 дуу хийсэн. Тэгээд нэг нь бол одоо No One Knows гэдэг бас нэг клип байж байгаа бид устгацсан юм а. Тэгээд ярууг болвол ингээд хийсэн байт юм а. Тэгээд яг тэр үедээ бол яг би тэр дууг ингээд яаж бодож хийсэн гэхээр тэр аяг ингээд нэг баха ая манай нэг дүү надад нэг баха аянууд өгөөд тэдрийг нь сонсож байгаа яг тэр аяг олсон бохгүй. Тэр интернетийн лайм шиг л одоо бодоод тахад тэгээд сонсож үзэж байгаа гэсэн чинь ингээд тэ секс гэдэг зүйлийг мань нэг тийм уран яруу найраг болгож бичиж чадах юм шиг тэрийг тэгж дуулаад болчих юм шиг юм сэтгэл тэр аян дээр надад төрөөдсөн бохгүй. Тэгэл аминдаа л одоо яруу бос хүмүүс юу ч гэдэг үлээ тэгэл амар л тэр үедээ л өөртөө л амар шүлэг бичсэн тэгэл тэр шүлгээ ахин дахин уншаал те балга дүүрэн тарагтаа гадал гэж ойлгож байгаа үстэй те гэл те амар үг ботоод олцсон те тэгэл тэрийг ингээл өөрөө ингээл шүтэл те тэгэл тэр дууга ингээл бичүүлээл сонсоол өөрт ингээл бүр яалтчвал амар шагаал те энд нэг секстэй клип байх хэрэгтэй те яг нэг юм яг манайхан санаа бол яг ингээд би өөрөө ингээл
шүлэг бичээл те ингээд сууж байгаа байхгүй ширээн дээр те нэг хэсэг тэгж байгаас ингээд үзэг барьцсан те ингээд юм өрөвчтэй цаансанч те би өөр ингээд яруу найрагч ингээд яруу найргийн шүлгээ бичээл тэгэл яг юм хав хаасан юм байшингийн юм өрөөнд дотор ингээд гаднаас цааны гэрэл ингээд тусцсан юм төмөр дээр үе юм төмөр бүрштэй юм одоо социализмын үеийн тийм орон дээр хоёр залуу хас ингээд секс хийж байгаа сүудрэн ингээд ган дотроо мань тэгж бодож тэр клипийг хийсэн баггүй юу. Тэгэл харин зүйлд нь үзсэн чинь тийм клип болсон байлаа тэгэл. Ойч юм шиг мохоч юм шиг. Яг хоо зөв үеийн залуучууд одоо юу гэдэг нь те дүүнэр мөнөч юм те янз бүрийн хүмүүс ингээд сонсоод тэр клип үзээ энийг хүмүүсээс байдаг. Гэхдээ ерөнхийдөө бол дээшээ одоо 35-аас дээш насны те 40 насны одоо тиймэрхүү хүмүүст бол амар таалагддаг дуу юм байлаа. Тэгээд яг тэр дуу засагдаад удааг байхад манай нөгөө ихчийн ажлын газрынхтан тэр дунд айгуу дуртай болсон. Тэгээд ихчиг ажил дээр очин гот заа нэг яруу явцгаа гэдэг нэг тавцаад боноор ажиллаа хийж эхэлдэг. Тийм байсан гэсэн. Тэгээд энэ ч бас нэг сонир бас тэ бүр дэшиг хүмүүс таалагддаг дуу юм байна да гэж дотроо бодчихсон. Сүлд дүү муу болоод тэ. Тэ сүлд дүү болд. Өглөөг нэг эхлүүлдэг тэ ажлыг нэг эхлүүлдэг дуу муу болсон. Энтэй бол гоё лайн үзэж ер нь нүцгэн биеийг алдаршуулъя гэж би тэр нэмүр надад таалагдсан. Тийм тэгэл нүцгэн биеийг алдаршуулъя гэдэг чинь тэгэл чанам гайн л өгшүүтэй тэгэл угаасаа нэг ядам урундах бүгжөө авч хаймаа болоод тэгэхээр тэгэл чанамгаал гэдэг чинь нэг эмхтэй хүнийг нүцгэлэхээр ялтчгүй тэр шүлэгнээс л нэг ингээд идэж чинь нэг санаа аваад нэг бүгд л яг мэддэг болохоор нь тэгдэг юм уу те нэг тийм байдаг шүү. За чи бас нэг юу өмнөх нэг ярилцлаганд нэг мэдвэл AMC болон Mark Avenue нэг өдөр клип хийсэн тухайга яриач нэг гадарч билүү? Тийм нэг өдөр клип хийжсэн. Тэр бол одоо MC-ийн нөгөө нэг лойчсан, миний замслойчсан, өмдөн дослойчсан гэдэг тэр дууны клипэн дээр за одоо яг ингээ харах юм бол одоо яг ингээ хүмүүс ингээ яг одоо хаагаад ингээ ухаад ингээ харах юм бол юм байгаа. Тэр дууны клипийн тэр нөгөө нэг циркийн гадаах хэсэг биш тэр 50-ын гадаах хэсэг, Батагийн бадгийн хэсэг, тэгээд Гардагийн Гинжингийн бадгийн хэсэг хоёрын зургийг тэр ихтгүүрийн ажил 50,000 40,000 тэнд тэр зургууд ингээ авдаг. Тэрэн дээр нөгөө нэг хин Гардаа бол өвлөгтэй, Гинжин өвлөгтэй, Золоог нэртэй байсан. Тэрэн дээр бол өвлөгтэй энэ Золоог гэдэг хар дээр ингээ цагаана Золоог гэж бичсэн подболктойгоо цаачаа ингээ зогсож байгаа. Лойчсны клипэн дээр тэгэнгуутлаа яг тэгээд өдөр нэгээ юу хүнсний тав дээр клип хийжсэн чинь Майк Авиногийнхан замын эсрэг талд явж байдаг лөө биднээс ингэ тааралддаг байхгүй. Тэгээд хин клип хийж байгаа тэгээ орой энэ циркийн ур зураг аав шүү. Та бөөнөрөө хүрээд ирээ ингэ олоолаа зогсоод өгөөрэй гэд Майкийнхан төөгөн бөгөөд гисэн байхгүй. Тэгээд би тэгээд яваад очоод үлсэн төсүүд аваад хурж ирэнгуутлаа ингээд лойчсан гэдэг фотологтойгоо циркийн гадаад үрсэн авснаа. Хажуу талд Майк Авиногийнхан жоохон нар буугаад циркийн гадаас үрсэн авсан чинь хин гинжин үрж ирэнгуутлаа шууд лойчсан фотологоо тайлангууд дотор нөгөө хар Золоог бичсэн фотологтойгоо шууд ингээд зогсдог. Тэгээд тэр клипийг бол ингээд харах юм бол тэр лойчсны клипэн дээр Золоог гэсэн фотологтойгоо гарна. Майк Авиног дээр бас ардны Золоог гэсэн фотологтойгоо ингээд гинжин зогсож байгаа. Тэр өдөр яг нэг өдөр байсан. Яг нэг давхцсан тийм үү. Майк Авингийн дууны нэр нь юу вэ? Crank That гэдэг дуу байгаа хаа. Crank That. Тийм, Crank That гэдэг нэг дуу байгаа. Тэгж үү. Тийм, Crank That гэдэг дуу байгаа. Мэдхгүй байгаа хүмүүс Майк Авингийн гишүүн нь бол төөгөө буюу одоо үеийн Man on the Moon шүү. Yeah. Man on the Moon. Хүчмэн продюсер. Айгүй олон жил продюсинг хийлээ. Манай хүн бол тийм айгүй л олон жил одоо 15 6 жил хийлээ. Одоо бол цадтнаас чинь гараас хийдэл дуу гарна уу гэхээс зүгээр нэг юм сони юм бол гарахгүй. Тийм болсон. Тэгтлээ хөгжсөн байна. Яа одоо жишээлбэл Wonder Art Production-ы зарим клипүүдийг харангуут нь одоо Monster-тай хамтарсан одоо collaboration with Monster гэж гараад ирсэн мэт. Тэрний тухай яриад өгөөч хөө. Monster-тай ямар холбоотой байсан? Тийм тэгээд яг хоо ингэсэн л дээ. Би яг ингээд ерөнхийдөө бол за одоо энэ юуг яая одоо найзуудтайгаа яг ингээд нэг ер нь компани болгоё те. Энийг ер нь ингээд нэг юм студ болгоод яг лейбл болгоод ингээд хөдлөё. Энэ бол маа найзууд ялтч авьяасан байна те.
хүн сонсохоор байна энэ шал өөр шинэ хипхоп байна гэдэг нь ойлгоод энийг ингээд хийя гэх. Тэгээ найзуудтай ингээд ерөнхийдөө хандаа те би бас цаг зав зарцуулж штэ. Энэ чинь зүгээр ингээд хобби шиг юм боловч энэ чинь миний хувьд бол хобби анхнаасаа л байгаагүй. Энэ бол анхнаасаа л миний хувьд амьдрах юм ингээд байсан те. Тэгээд компани болгоод ингээд явъя гэдэг дөнгөж ингээд эхлээд ингээд бас би ч одоо бас тэгээд дэмж хүн байхгүй те ингээд мөнгө төгрөг ингээд байх спонсор өнтөр байхгүй тэгээд тиймэрхүү байдалтай байжсэн чинь энэ monster.com гэдэг ийм сайт нэгдэж байгаа юм байна. Тэрний ингээд үүсгэн байгуулагч Шка гэж юм залуу байгаа юм байна гэдэг. Одоо бол Вандабогийн продюсер байгаа те манай Шка гэж залуу байна гэж гинжинтэй ярьсан байлаа анх ингээд чиний дуун дээр чи ингээд клип яа тэгээд клипэн дээр чи Monster гэж гаргуулмаар байна гэж хайрц тамхины клипэн дээр анх тийм санаа ингээд энэ клипэн дээр дэрийг ингээд тавьчмаар байна гэсэн юм санаа хэлсэн шүү гэж ярьсан байхгүй юу. Тэгээд тэр Шка гэж залуу над дээр ирж уулзсан. За ингээд гинжин ингээд лого мого ингээд тавиугийн гот гард шууд ингээд мэдэж чадахгүй ялчгүй би нөгөө ард нь хийж өгч байгаа болохоор би мэдэж байгаа. Дэрийг гардаг шууд чамаа Tuka-тай уулзчих те. Цаа чи ингээд ажгүй залуу та хоёр ингээд уулзчих гэх. Тэгээд бит хоёр ингээд уулзсан чинь Шка бол яг санаагаа харахтаа бол над ингээд за Monster гэдэг ингээд энэ сайт байгаа. Тэгээд энийг бол ерөнхийдөө бол Монгол YouTube маркаар ингээд болтол нь ингээд хөгжүүлэх ийм санаатай байгаамаа. Тэгээд өмнө нь бол одоо нөгөө нэг arrangement vision-ы Avizig юм гэж байсан те. Тэр сайтад бол өмнө бас тодорхой одоо маркетинг дээр нь бол тодорхой ажиллаж исэн туршлагатай тийм залуу байсан. Тэгээ ерөнхийдөө тавьсан санал нь бол ингээд айгүй олон уран бүтээл байх хэрэгтэй байна. Тэгээд тэр уран бүтээлийн өмнө Monster гэдэг нэр гарч ирэх хэрэгтэй байна. Тэгээд одоо гинжин лилтөөгийн одоо тэр чинь ингээд байж ямар байна. Тэгээд бид нар хамаагүй бас өөрсдөө студ байгуулж байгаа клипний ингээд хийлцэж үгүй ажлаас ч ингээд хуваарлж аваад ингээд цуг хийлцээ. Тэгээд хэдүүлээ ямар ч байсан 100 гэдэг нэг цомог гаргаад энэний хатлуу ингээд яваад нэг хэдэн клипний эхэлтэй ингээд хийя гэж ярилцаад тохиролцоод тэгээд бас тэндээс бас хөөрхөн тодорхой тоног төхөөрөмжүүдийн хөрөнгө оруулалт бас гоё орж ирээд ингээд ерөнхийдөө бол ингээд ихсэн байхгүй цогтаа. Зүг. Тэгээд би бас чамаас асууж ирсэн. Чиний хувьд юу н хамгийн одоо бахархаж байгаа өөрөө ч хийсэн клип юу вэ? Яг одоогийн байдлаар уу? Яг одоогийн байдлаар бол яг ирээдүйд хийх клипнүүд биш. Яг одоогийн байдлаар миний бол хамгийн бахархаж байгаа клип бол яг одоо сүүлд гарсан Tuka-гийн миний Diamond оны клип байна. Энийг бол мань бол яг одоо юу гэдгийг боломжндоо тааруулаад тэгээ яг хүсэжсэн ерөнхийдөө бүх төрснүүдээ авсан. Тэр машиныг одоо эвдэлж чадахгүй бол арай өөрөөр клип хийчихсэн. Тэгтээ бол машин эвдэх боломж олдсон. Тэгээд тэр бол яг гайхалтай. Ер нь бол тэрэн дээр бол маань айгуу сэтгэл хангалуун байдаг. За тэгээд Дэлтөөгийн хором, Дэлтөөгийн нүд, за гинжингийн хайрцаг тамхи бол бас их гоё клип болсон. Маш гоё утга агуулгатай цагдаагаар тамхиа гасаалуудаг те. Чи одоо ингээд зөвл явах юм бол те чиний амьдрал чинь бүтэхгүй байж болно. Найзлахын чи хайж болно. Машин чи ажиллахгүй тэр өдөр чинь овшоож болно. Гэхдээ чи ингээд хар тамхи янз бүрийн хэрэглэхгүй чи зөвл явах юм бол цагдаа ч чамд гэж асааж өгнө шүү гэдэг юм утгатай клип байсан. Энэ клипнүүд юу хийсэн бүхэл клипнүүдтэй хайртай да. Энэ бол тодорхойлоод хэлэх юм бол сүүлд бол одоо гаргасан 400 Tuka-гийн миний Diamond клип бол сайн клип болсон гэж бодож байгаа. Би бол санал хэлсэн. Би өөрөө чинь яг клипийг ингээд тэр Tuka-гийн амгисан миний Diamond клипийг дууг үзэнгүүт нь яг амар одоо юм бэлэг тэмдгийн шинжүүд байгаа хгүй юу. Тэнгүүд нь давхар чиний сторинуудыг харангууд Porsche бас Porsche хүн Pavel Dianchi штаб гэдэг байгаа хүн англиар хэлээ тайлбарлсан байсан шүү дээ. Тэгээ чи story тийм байсан. Тэр аяга гоё байсан. Тэр Монгол судалдаг хүн тэгж тайлбарлсан байсан тийм. Би бас нэг юу сонирхолтой юм гэвэл ингээд энэ тэндгүй чамайг одоо жишээ нь Чикагод жийсэн одоо LA жийсэн ч гэсэн бас нэг Porsche хүмүүсээс бас ингээд нэмэлтээр гарч ирээд байгаа хэ тий. Харин тийм ер нь тэгээд байгаа шүү. Тэгээд байгаа. Бас энэ нэг илэг байгаа дээ шүү Porsche тий. Очиж үзнэ би бас Porsche очиж үзнэ гэж бодож байгаа. Манай найзууд бас тэнд байсан, амьдарч байсан, чийч байсан. Тэгэл өндөөмэс Porsche-ын тухай бас манай их юм сонссон. Тэр бас их гоё газар юм шиг үлээ.
Зөв. Би одоо яг ерөнхийдөө нэг студ болон хөгжмийн асуух дуусахаас өмнө бас нэг юм асуух гэсэн. Тэрний вэ гэвэл ер нь дөрвөн зүгийн тайлагнал гэдэг цамаг бол бас нэг гайхалтай бас нэг Монголын хипхопын классик альбом гэж хэлж болно. Тэр цамгийг ер нь бичиж байхад ер нь чамд ямар байсан бэ ер нь? За тэр бол яг уу гэхээр одоо яг Mitchell Records яг 2016-аас Alpes-ор нэрээ энэ ах нар өгөөд те. За ингээд ер нь юм лейбл болно гэдэг ийм санаатай ингээд эхлүүлжсэн. Тэгээд яг тэрний хамгийн анхны прожект нь бол 400 хамтлаг байрныхан найзууд. Одоо Табар, Агар, Кадр, Шагаа гэдэг дөрвөн рэпер ингээд дөрвөн найз нэлээ 400 гэдэг хамтлаг ингээд байгуулагдсан. За тэгээд тэр үед бол одоо яг миний бас студид очих дуртай нэг шалтгаан нь бол 400 хамтлаг ялтчгүй байсан. Очингоо 400-ийнхан байж энэ тэр шууд амьд одоо дуунууд төөрөгсөд дуу мó те сансан мансан хамбиш мамбиш одоо би юм бэ тэр дуунуудаа шууд орж огт ингээ хажууд нь маань ингээ зогсчихсэн те. Гэтэ бол тэр үед чинь бол дөнгөж анх удаага студ ороод ирсэн. Манай бол тэр хоолой бичлэг дөнгөж одоо сурж ирсэн. Тэнд бол бичиж байгаагүй. Гэтэ бол зөв компьютер нь болохоо байсан гот Tuka-г компьютер гас нэг одоо маргааш дуу гаргах гэдэг Tuka-г зараагийн гот нь гүйжээс компьютерийн форматлж өгдөг. Миний тус байсан ач тус. Тэгээд ингээд тэр бүх ингээд хараа зогсоо те ингээд ах нар яаж дуу орж байна. Студ нь яаж ажиллаж байна те. Дөрвөн зүгийнхэн дуу орох шал өөр өгдөг хөө ингээд. Студ ч яг лейбл нь өөрийнхөө юм хийж байгаа. Өөрийнхөө артисттэй өөрийн дууг энэ дээр ажиллаж байгаа учраас бас чинь арай өөр гарна гарч ирнэ те. Арай өөр vibe тэр дотор үүсэн тэр бүх туршлагуудыг ингэж олж авсан. Манайхын хувьд бол хүүхд насны хамгийн бас одоо миний амьдралдаа ингээд харсан хамгийн анхны альбом recording project үнзэг хамтлаг байсан байхгүй. Яг альбомыг гаргаад клипийг нэгээд тоглолтыг нэгээд нүдэн дээр ингээд зүгээр л тэр студид нүдэн дээр нэг хэдэн сар цугларч тэгж дуу хийж байгаа л open-air-ийн гадаа 20,000 цуглуулсан байхгүй. Талсан гадаа 20,000 цуглал open-air дүүгээ тоглолт хийсэн байна. Тэрийг маань нүдэрээ хараа тэр тоглолтод нь өөрөө би гарч өөрийнхөө дууг цугд нэг дууга дуулаа бууж ирсэг хацтай. Тэгээд ингээд харсан одоо минийхэн энэ туршлага олж авсан. Хамгийн анхны одоо бүр нүднээж чихнээж энэ студи амьдрал гэдэг юмыг ойлгуулж өгсөн. Яг тийм прожект бол 400 хамтын тайлбар замаг байсан. Шүү. Тэ. Чи тэр тоглолтын дээр нь ямар дуугаа дуулж ирсэн? GS гэдэг хамтлаг одоо байсан те. Одоо тэр YouTube дээр клип нь байхгүй чи Yuku гэдэг хятад сайтаас үйлчил байгаа. Манаас одоо тэр парт яг клип нь манд ойр хөлбөр байгаа. Гэхдээ мань нэлээд олон жилийн дараа те нэлээд юмд хүрснийхаа дараа тэр клипийг цацъя гэж боддتي. Ийм байсан шүү. Тэ ийм хүүхд ингэж эхэлж байсан шүү гэж хүмүүс сануулж цацъя гэж боддتي. Тэгээд өрдөн л яг YouTube байсан чи устгацсан байлаа тэр аплод хийсэн. Тэгээд Party Up гэдэг тэр дууга дуулж байсан. Тэг яг тэр зам бол дөрвөн зүгээс гадна татар хамтлаг тоглолттой байсан. Lumino хамтлаг тоглолттой байсан. Тийм зам байсан. Тэгээд ер нь тэр гуруула намар нь татар тоглолтог лөө 6 сард нь 12-нд нь татар тоглоод 9 сард нь 400 тоглолт орчлоо. Нэг тийм тоглолт болж байсан. Тэгээд тэр үеэр open air болдог хамтлагууд чинь халаалтанд гаргадаг тий. Ингээд хүмүүс ингээд тасалбар тастаад хүмүүс оруулж байгаа хооронд тайзан дээр ингээд дуулж яадаг халаалт юм хамтлагууд жижиг хамтлагууд алдар төрөөс гараагүй хамтлагууд гэж дуугаа дуулдаг байсан хөөхгүй. Яг тийм зарчмаар тэр Lumino татаар 403-ын тоглолтууд тэгж яваа. Бид нар бол халаалтан дээр гэж ярьж байсан боловч 400-ийнхаа тоглолтын дээр бол бид нар урилгаар ирсэн хамтлагууд донд гарсан байт юм аа. Анх удаага нэгэн ч алдартай тийм хамтлаг биш ч бид нар хинж мэдэхгүй дээ. Тэгтээ бол 400 дээр GS гэдэг нэрээ ингээд бичүүлсэн. Яхын чинь студ арай алга явж байгаа. Тэгэл анх удаага тэгэл яг гарч ирэл яг ингээд 400 нь яг тоглолтод анх удаага дундуур гарч үзэж байгаа байхгүй. Урдын дандаа нөгөө халаалтанд хүмүүс тасалбар тасалж байхад урд нь гарч ирсэн. Яг 400-ийн тоглолтод яг ингээд 400 өөртөө гарцсан, орцсон. Тэгээ тэр үед явж ирсэн 2 хүн одоо юу гэдэг нь те бос хамтлагууд эзлэхүүн тусны дараа тэр дундуур нь бид нар гарч зүгээр нэг л дууга яг ингээ халтсан бүр яг тоглолтод яг эд явж байгаа ингээ тийм зэрэгтэл дунд орж яг анхны нэг дууга ингэж дуулж open air-ийн тайзан дээр үзчихсэн яг тийм оцог мэдрэмж авч ирсэн те ингээл зэрэгтэл урдаас гараа ингэж өгч мөгөөл тэр гарын ингэж дээрээс цохиж мохоол те яг тэр мэдрэмжийг яг анх удаагаад гэж авч ирсэн 13 4-тэй те тэр бол яг 400-ийн тайлбар тоглолт бол бас байсан шүү. Тийм л одоо манд тийм хүүхэнд урсамжтай тийм хамтлаг байдаг 400 хамтлаг ансаг азтай
Вау. Амьдрал баядаг юм а тий. Тий, амьдрал баян шүү. Амьдрал үнэхээр баян. За манай Тука маань яагаад философоор сурахаар болсон бэ? Энэ шийдвэрт юу нөлөөлсөн бэ? За энэ бол бас маань ураг заяа байсан болов уу гэж юу боддог. Тэгээд ерөнхийдөө бол нэг манч нь бол яг ийм бодолтойс гэр бүлтэй нэг ийм зөрчилдөөнтэй байсан байхгүй. 10 жилээ төгсчөөд би бол их сургууль сурахгүй гэдэг юм. Сатасахгүй. Тэгээд та аавч хоёрт хэлж байгаа миний санаа бол юу байсан гэхээр би их сургууль сурахгүй. Тэрэнд сурах оюутныхаа сургалтын төлбөрөөр оронд нь би өөр студенттэй болчоо. Тэгээд би студент ажиллуулад би ингээд мөнгө хийгээд ингээд амьдрнаа. Тэнгууд аавч хоёр болохоор битээ дэмий яриад их сургууль сурнаа. Заавал их сургууль сурна. Чи заавал дипломтой байна. Наад студент хийгээ явах чинь дараагийн асуудал чи болон зөвшөөрөнд өдр чинь аавч хоёр зөвшөөр чинь. Гэхдээ яаж ч явсан чи дипломтой байх ёстой. Чи ямар ч нэгэн арга ядаад чи амьдрах юучгүй болоход чи тэр дипломоо барьж гараад нэг газар ажил хийдэг байх ёстой. Энэ бол ийм чухал юм байд юм а гэж бол хэлж байсан. Тэгээд яг Монгол Улсын их сургуульд ингээд орсон манд нь ингээд Монгол Улсын сургуулийн нийгмийн ухааны сургуулийн хуваарууд байсан л та. Тэгээд нөгөө би ч өөрөө бөөлдөг хүн тэгээд юугаар сурах уу гэхээр би ингээд цаа ингээд угаасаа хөгжмөр ингээд сурахаар радио телевиз одоо юу юм интернетээр сурах бол над тийм сонирхол байхгүй. Угаасаа Монголд сураад тахын байхгүй гэдэг би мэдчихсэн болохоор тэгээд яг нийгмийн ухаанаас яах вэ гэхээр за би ингээд бөөхөн юм чинь сэтгэл зүйчээр ингээд сурья. Одоо ингээд бас хүн амьтан ингээд хурж ирээд одоо зовлон жаргалаа ингээд ярихад сэтгэл зүйн зөвлөгөөг бас ингээд өгдөг бай гэдэг үүднээс тэгж сонирхоод орох гэсэн чинь сэтгэл зүйн дүрцэн байсан. Энд дүрцээ уучлаарай. Тэгээ хайчих юм бэ гэсэн чинь яг сэтгэл зүйн доор нь философи тэгээ социолог гэсэн юм. Тэгэхээр яг сэтгэл зүйн бол философи гэхээр яа тийм сэтгэл зүйн болохгүй бол үүнтэй байна л яг юугаар сурсан яа ингээд шууд философи гэж сонгоорсон чинь харин амьдралтаас хамгийн зөв сонголтоо маш санаанд өгөр хийсэн байлээ. Тэгээд философийн салбарт ороод хэмд нь ороод ингээд сураад ингээд үзсэн чинь. Тэгээд маань бол яг үннийг хэлэхэд бол яг аахтар одоо онц улаан дотоо метлонтой тэ ангийнхаа найзууд шиг бол маань бол тийм бол байгаагүй. Манай ангийнхан бол бүгд мэднэ. Тэгээд маань бол ихэвчлэн цагаас студид зардаг байсан. Гэхдээ их сургууль гэдэг газар бол маш их мэдээлэл олж авдаг, маш их энэ одоо сүлжээ тэнд байдаг те их сургууль бол маш их мэдлэг зүгээр л ингээд ороод гарахад айгүй их зүйл мэдэж авдаг газар юм байлаа те зүгээр ингээд хичээлдээ ингээд зүгээр ороод гарахад айгүй их зүйл мэдэж авч ингээд авдаг тэрийг ингээд сүулт ингээд бүр сүулт нь ойлгоод юм байлаа тийм газар юм байлаа тэгээд маань бол тэр философоор сурсан шүү. Зөв. Тэгэнгүүт нь чиний одоо ингээд бодонгууд яг тэр философоор сурангууд нь одоо авч үлдсэн юм нь юу вэ яг одоо чиний хувьд хамгийн үнцэнтэй авч үлдсэн юмнууд нь юу вэ философоор сураад тэгэл олон талаас бодож үзэх нэгт тэгээ хоёр талаар энэ нөгөө нэг янз бүрийн энэ нөгөө философч хүмүүсийн юм сонин түүхүүдийг мэдэж авсан. Тэгээ одоо жишээ нь Платон ерөөсөө нэг ч цаг хоцрохгүй нэг газараа л ингээд явдаг байсан. Тэ ажуудлынх нь айл майл хүмүүс нь ингээд тэр хүнээр ингээд цагаад харуулдаг байсан тэ. Тэгэхээр яг тэдэн цаг яг өглөө болгон тэдэн цаг тэдэн минут тэдэн секунд яг энэ гудамж яг ингээд залтаж өнгөрдөг. Тэгэл тэ. Тэгэл өөр хин ч үлээ ингээд өвтчихсэн чинь хааных нь юм төшмөл хаамааных нь ингээд хүмүүс ингээд хурж ирээ тэ. Нүгдэг үлээ ингээд чиний ингээд хэрэг байна те хаантаа очиж уулзмуулз ингээд чамд хүссэн бүх юм чи өгөө мөг гэсэн чинь өг нэг чи чамд миний хүссэн бүх юм өгөө мөг гэсэн тийм гэсэн чинь тэгвэл холдчихдоо нар хаагаад байна гэдэг те жокенес те энэ мэдчлэн энэ одоо түүхүүдийг айгуу сонсч авсан те энэ түүхүүд айгуу сонирхолтой те яг ингээд чихнээсээ бүр яг тэгээд байсан юм уу гэмээр те яг хүн үнэхээр бүр ийм юм уу гэмээр айгуу тийм сонирхолтой философийн түүхүүд их гоё байсан. Тэндээ одоо дэлхийн түүх шүү дээ, тэ. Философийн түүх гэдэг чинь тэгэл ялгаагүй эртний грек ром дэлхийн хүн төрөлхтний сэтгэлгээний түүх гэдэг юм чинь бас айгүй гайхалтай юм байл л тэ. Ороод гараа явж байхад мань бол гэхдээ бас айгүй нэр хольж солино тэ.
тэр тэглүү энэ инглүү гэж айгу нэр айгу хольж солилцож амар олон философич үзэж чад өрний дорны ингээл грекийн одоо европын азийн ингээл те энэтхэгийн ингээл эн чинь тэгэл тэр болгоно дээр чинь ингээл явна айгу гоё философи айгу тийм сонирхолтой. Зөв. Чиний философийн танхимын чиний хамгийн хайртай багш хэм байсан бэ? Тэгэл ч гэж байгаа юм бэ. Тэгэл ч гэж. Хамгийн хайртай багш нараа. Тэгэл багш нараа. Тийм багш нараа. Тийм. Ер нь бол бүхэл багш нартай хайртай. Манай багш нар амар гоё золоо чи нэр нэг тэр тийхнээ нэг ороод гараад үзээрэй гэж. Айгуу гоё. Манай багш нараа үнэхээр мундаг. Бүх багш нартай маань амар хайртай. Тэгээд одоо тэр нь энэ гэж хэлэхэд бол хэцүү байна. Гэхдээ бол яг хөө мэдээж одоо хэлэхэд анги маань анги дааж авсан тий. Лагзмаа багш маань байна. За тэгээд дархуу багш маань байна. Одоо энэ хиттийн философиг бол насаараа судалсан хүн байдаг. За тэгээд лодоо багш маань за лодоо багшгаа бол бид нар бол бүгд хүнддэг тэр хүнийг бол ингээд дахин шүтдэг те материалист философийн Монголын бол ганц одоо төлөөлөгч хүн дэлхийн 100 шилдэг философийн нэг лодоо гэж багш маань байна. Тэгэл одоо ган төмөр багш маань байна. Ган хуйг багш маань байна. Манай багш нар ч гангстэй Улс төрийн философи чи өөлөөл штэ гэж зүгээр бид нар бол капиталист нийгэмд амьдарч байгаа гэж хоогоо самбарлуу шидэл тэр аваар нэг болж байгаа юм чи зүгээр дагуулгаал ингээл хараа Ленин бол хүн төрлөختнөөс хамгийн аимшигтай өшөө авалтыг авсан хүн бол Ленин юм гээл амар юм яриад бид нар ч наан бараг өөлчих гал нүдэн нулимс хийх хичээл хичээл харж байгаа юм шиг бас гайхалтай шүү гэж. Тэр нь энэ гэлтгүй бүх багш нартай хайртай. Яг бүгд нөгөө нэг одоо юу гэдэг нэг муу ийм багш гэсэн юм байхгүй. Бүгд яг өөр нэг юм онцлогтой яг өөрийнхөө философи судалдаг. Тийм болохоор ингээд амар гоё байдаг байхгүй багш нар орж ирээд яг өөрийнхөө судалдаг нэг ярихаар ингээд амар сонирхолтой байдаг юм хичээл. Тийм. Зөв. За миний дараагийн сэдв бол юу вэ гэвэл за манай Тука бол айлын баг. За ер нь айлын баг өссөн хүүхэд ер нь айлын дунд болон одоо хамгийн том хүүхдүүдээс ер нь юугаар ялгаатай байдаг ер нь чиний хувьд ер нь юу гэж бодож байна? За яг уу мань бол ийм л төг шүү. Мань бол яг айлын баг гэж явдаг ч гэсэн доор 2 дүүтэй. Манай ихч маань надад сайхан 2 дүү. Тэ хүнд бол хүү заяад дүү заяад гэж байгаа шүү дээ. Тэгэхэд бол манай ихч маань бол надад 2 сайхан дүү заяаж өгсөн. Тэгээд цог ингээ өссөн. Яг зүгээр айлын баг 2 дүүгээ төрхөөс өмнө бол сайхан амьдэрдэг байсан. Аавынхаа нуруунд дээр те. Бүхэл юмны одоо юудын хамттан шимттэнг нь идэж сайхан л байдаг байлаа. Тэгэл дүүнэр гарч ирэл ерөнхийдөө мань жоохон ингээ тэрнээс бол ингээ холцсон. Гэтэ бол стил бол яг зүгээр айлын баг гэдэг хайр нь бол ингээ явж байгаа. Тэгээд айгуул ирэхтэй байх шүү. Айлын багууд тэр нь айгуул ирэх яад гэхэр нэг янз бүрийн юм болонгууд ээжтэй гэж юм автагаа ярьцдаг те гуучдаг. Тэнгууд ингээд тэрийг ингээд гэр бүлээрээ хилцэж байгаад ингээд тусалдаг. Тэнгууд том момтой бол тэхгүй штэ. Яахан том нь аль хэдийн өөрөө ингээд болцсон те амьдрал аваа явж байгаа хүн чинь тэхгүй штэ. Тэнгууд ингээд баг бол арайд нэг жоохон илүү хайр илүү ирэх байгаад байдаг. Тэгсэн мөртлөө ингээд маань доор ингээд 2 дүүтэй ингээд бангууд 2 дүүдэл болсон. Гэтэл мань ер нь гэрээсээ хамгийн яан дөө гэсэн. Манай ихч чинь ингээл доктор хамгаалсан. Айгу ном сайн хийдэг. Манай дүү хичээл ном амар сайн хийдэг. Одоо ингээд зураг зурдаг те. Айгу сайн мань л одоо ер нь хичээл жоохон яа хийдэг мүү хийдэг нэг аав ээж нь жоохон чихнээс хонх байдаг нэг хаяа эцэг гэхийн хурал дээр нэг жоохон эргэж ирээд гэрт ирээд нэг жоохон суран ташаар амсуулах юм хийдэг. Тэр хүүхднээс баггүй юу? Чи бас өөрийгөө амар маш зөөлөн хүн гэж хэлж байгаа. Би одоо жишээлбэл чи нэг хүүхд подкастн дээр чи нэг кино дурдсан A Moment to Remember. Yeah. Манчестер тэр киноны юу Википедиад тайлбарыг нь уншаад баг уйлах гэдэг шин нэр. Тэр A Moment to Remember болохоор ерөнхийдөө бол нэг Японы олон ангит тийм кинонаас санаа авч зохиолч нь ерөнхийдөө бол базж нэг анги кино болгож хийсэн кино юм байл 2004 онд тэгээд 2006 онд
Монгол гарч ирсэн санагддیں۔ Би яг тэрийг санал юм. Тэгээд аюул нөө өсвөр насны хүүхдэл байсан. Тэгэл одоо тэр үед одоо юу ч бодож явсан юм. Мань нэг явж хагаад Тэнгис кино театрт гарч байхад нь ганцаараа очиж үзсэн байхгүй. Энд чинь гав ганцаархнаа ингээд тасалбар аваад зүгээр яг тэр киног ингээд ягаад чи мэдгүй ингээд гэрт ингээд зургатаар ингээд харж ирсэн чинь тэр киноны трейлер гараад Тэнгис гарч байгаа гэл тэгсэн. Тэгэл өөр найз найзтайгаа ч юм уу эсвэл одоо юу гэдэг охин мохонд үзэн үзэж ерөөсөө бодоогүй. Мань угаасаа ер нь нөгөө баг бах. Ер нь л кинонд нөгөө дуртай те үзэх гэсэн киногоо ганцаараа чамаг очиж үзчихдэг болохоор тэр киног үзмээр санагдал тэр үед ингээд очиод ганцаараа ингээд театрч хийж байгаа. Гав ганцаараа ингээд 90 тойрон битүү хосууд ингээд ах ихчлэр ингээд хүмүүс сууж байгаа. Би ч жоохон хүүхд ингээд ороод суугаа ихнээс нь дуусна ингээд баг хамгийн ихний нэгнээ сууж чаад ингээд тэр киног үзсэн байхгүй. Тэгээд ийм л хайр ингээд таарлаасаа тохоогоосоо тий хайр яг ийм санамсаргүй гэсэн мөртлөө ийм агуу ийм л юм надад ингээд тохоогоосоо гэж тэр үед шилжилтийн насн дээрч байсан 13 4 настай хүүхдэд тий сэтгэлд нь тэгээ үлдсэн байхгүй тэр кино. Тэгээ мань бол одоо л ер нь ингээд зургт мургт ингээд сольж сог мөнгө сольж байгаа тэр мэр тааралд бол шууд үздэг. Тэ ер нь жилдээ нэг удаа ер нь нэг үзчихдэг тийм кино. Ер нь айгуу гоё тэр найруулга жүжиглэлт тэр гэгээлэг айгуу гоё кино. Тэгээ үлдсэн. Тэгээ тийм болохоор маань ер нь нүүр бардам ер нь хүн киног авсан гот тэр кино болчтой шүү. Нүүр бардам сэтгэлтэй гоё үлдсэн болохоор амттай байдаг. Тийм. Ер нь хүний сэтгэлд үлдэж байгаа юм тэр наймаар юм үлддэг шүү дээ. Ер нь сүлд наймаар дурсамж наймаар хурдан ингээд пак гараад ирчихдэг. Дуу ч юм уу, кино ч юм уу, эсвэл ном ч юм уу. Тийм. Ингээл одоо нэг зарим хуучны дуу мөг ингээл 50 яг тэр цаг үе тэр дуунаас ингээл салхилдэж штэ. Сөнгөх гээл яг тэр дууг сонсонгууд яг нэг тэр өвлийн салхи ингээл цээж ингээл нэвтэлдэж штэ. Яг тийм л тийм дурсамжтай л кино юм да манд. Зөв. Чи бас ер нь хэд Монгол киног шүүмжилдэг гэж хэлсэн. Тэгээд өөрөө бас кинонд тоглосон туршлагатай байгаа. Яг хэдэн бэлэн зохиол бичсэн байгаа. Чи ер нь Монголын кино салбарыг ер нь одоо ээлээд өөрийнхөө том зорилгоо бодонгууд нь чи Монголын кино салбарыг ер нь юу гэж харж байна? Юу болох вэ? За, ерөнхийдөө бол ингэж байгаа маа. За, Монголд бол манийхан ингээ харж байгаагаар бол одоо л хөгжиж байна те сайжирж байна. Одоо харцсангуу бас яг мөнгө үүдэг болж байна Монголын кино урлагт те 100 200 сая төгрөг 300 сая төгрөг за тэрбум төгрөгч гаргаад хийсэн кинонууд сонсогдож байна те миний Монголын кинон дээр хамгийн шүүмжлэлтэй ханддаг юм бол та нар ерөөсөө зохиол гэдэг юмаа ийм араамыг гаргачаад тэр араамаараа шүү кино гэдэг нь гэж их шүүмжилдэг. Зүгээр ингээд ингэн гээд нэг юм юм хэлчихдэг. Шууд тэрүүгээрээ кино очдөг. Үгүй зохиолоо дор хаяж 10 удаа цаас. Тэ. Энэ ингээ гарахад бэлэн болцсон гэж бодож байгаа юм бол наадах уншихгүй нэг сар бай. 2 сар яв. Өөр газар явж өөр ажлууд хий. Тэгээ 2 сарын дараа эргэж гаргаж ирсэн зохиолоо дахин уншаад үз. Алтайгаа чи харна ингэч хөөс юм уу тэгч хөөс юм уу гэх мэтчлэн ингэж апгрейд хий. Философи асуудал төвшүүл. Тэгжээж кино болдог. Ямар нэгэн асуудал төвшүүлэх хэрэгтэй. Нэг голдуу ямар нэг юм төлөвлөсөнд унах хэрэгтэй. Тэр нэг гранд кино байх хэмжээний хүчтэй байх хэрэгтэй. Энэ бол зохиол төр маш одоо юу яадаг. Хатуу шүүмжлэлтэй ханддаг. Монголд бол кино зохиол бичиж чаддаг хүн ер нь маш цөөн ховор байна. Мерсэрлэн. Зарим нь бол тэгтээ яг үнийг хэлэхэд азар зохиолууд бичсэн зохиолууд байна. Хүний зохиол ч юм уу те янз бүрийн юмнууд ингэсэн янз бүрийн одоо бодит амьдрал дээр ингэсэн ч юм уу ийм зохиолууд байна. Гэсэн хэдий ч тийм ерөөсө киноны зохиол болж чадахгүй байна. Ерөөсө тийм дээр бол айгүй шүүмжлэл ханддаг. Тэгэхээр ерөөсө ингээл лого айгүй үнэтэй логонууд гараад дэлгэц нэгтгэхэд кино нэгтгэх хэрэгтэй байхгүй. Тэгэхэд дэлгэц нэгтгэхэд эхний планасаа л ингээд өнгөн алдаатай, дуран нь буруу дуран, үзэгдлээ буруу ингээд илэрхийлэмж, шал буруу, шал утгагүй юм ихтэл
явжээд одоо хүн эмэгтэй хүн төрсөн гүйж яагаад кино хэлдэг те. Тэр нь одоо ингээд үзэгчдийг ингээд сандруулах, яаруулах юм шиг юм сэтгэл өгöd байхгүй. Хүн энэ юу болчих яав гэж ингэж кино хэлнэ гэж бодож төсөөлөг бичсэн байхгүй. Гэтэл зүгээр ингэж явж байгаа гинт асуудал үүсэж тэр эмэгтэйг ингэж өргөж явж байгаа. Зүгээр кино эхлэхдээ зүгээр юм гудамжинд ингэж явж байгаа нэг эмэгтэй одоо яа гэв те буудуулж шууд гудамжинд явж исэн чинь шууд нэг эмэгтэй буудуулаад тэрийг нь залуу төрөөд ингэ гүйж байгаа ч юм уу те. Нам гүмээсээ шууд ийм хурдан асуудалтай ийм одоо нэг ритмтэй ийм байдалд оруулах юм бол тэр чинь хүн юу болчих яав гэх болохоос шууд ийм ритм донд ингэ эхлүүлэх юм бол хүн ихгүй штэ. Гэхмэд наазахын логикгүй бодоогүй цохолууд эхэлдэг. Тэгээд дээрэс нь нэмээд зураглаач нарт би айгуу шүмжлэлтэй байдаг. Яг үгээр кино хийж байгаа юм бол зөв дурангууд ашиглаач. Бити татдаг дур ашиглаач. Master Prime, Сайн Prime дурангууд ашиглаач. За тэгээд Prime Сайн дурангууд ашиглаж जैन те. Гэтэ над бол чин клипний спортын дурангууд байгаа даа. Киног Сайн киног anamorphic дурангаар авдаг те. Энэ дурангуудыг яг ашигласан нэг ч зураг авалттай кино өнөөдөр Монголд байхгүй байгаа юм бэ. Та нар тэгээд тэснэ зүгээр л арын судлаасаа базуу гаргаж хаамар дэд бэлдэг гэж болохгүй штэ. Тийм үстэй. Мөнгөө шал тэнийг юмд үрээд байгаа байхгүй. Хаамар дэлбэлэх базуукаар хаамар дэлбэлэх синд мөнгөө үрээд байгаа байхгүй. Мангара тэр мөнгөө линзэндээ үрээчээ. Тэ тэр мөнгөө аудио бүүм 5.7-ны дууралтынхаа чанаранд үрээчээ. Мөнгөө айгүй буруу урддаг Монголын киночид. Цохолыг маш түүхий ордог. Ерөөс ахин дахин авч үздэг философи асуудал төвшөлгүй. Энд дээр яагаад би тэр шүмжлэлт хандж байгаа гэхээр нэгэнтээ та нар маш мөнгө зарж орж ирж байна. Маш хүмүүсийн хүч хөдөлмөр, цаг зав, сэтгэл бүх юмыг зарж орж ирж байна, тэ. Нэгэнтээ тэгж байгаа юм бол айтайхан юм нэгт хийх хэрэгтэй. Хамгийн гол нь үзэгч хүн тэр кинонд чинь мөнгнөөс үнэтэй цагаа зарцуулж байгаа байхгүй юу? Цаг 30 минут мөнгнөөс илүү үнэтэй. Тэ бид нар тэр киног чи үзье гэд бид нар 5,000 төгрөг өгөөд тэр 5,000-аасаа үнэтэй цаг 30 минутаа миний бүтээл зарцуулаад байна шүү дээ. Тэр нь баас байж болохгүй байхгүй шүү. Тийм шүү. Мөнгөд зарна би цаганда би. Тийм. За мөнгө тэр цаг 30 минут тэр баасыг үзэж сууж авахын оронд гараад одоо яа тийм нэг хоол хийгээд идсэн бол орой хоол хийгээд тавьчихсан бол гэрийнхэн хоолтой. Тэ гэрээ цэвэрлсэн бол гэр цэвэрхэн дараа нь үр ашигтай байна шүү. Тэгэхгүй хүнд ч хэрэггүй юу гараад байгаа нь мэдэхгүй ямар ч ашиг юу ч байхгүй ямар тийм сэтгэлийн таашаал юу ч байхгүй юм ингэж хүнд оромжилсон юм ингэж үзүүлчихэд ингээ би Монголын кино за ингээд хүч хөдөлмөр орсон юм кино чинь та нар одоо кино хийж бараг үзээгүй байж тэгж болохгүй шүү дээ. Яг ч кино хийж байгаа юм чинь. Тэгээ энэ бол асар том хариуцлага ёс суртахуун хүний өөрийнх нь юм болж байгаа байхгүй. Одоо нэг клип хийж байгаа юм шиг л газ ингэж хийдэг. Ерөөсө кинон дээр тэгж ерөөсө болохгүй. Кино ном хоёр яг адилхан, кино театр номын сан хоёр яг адилхан газар байхгүй. Яг адилхан газар. Хүний архаар сэтгүүлдэг газар. Хүний толгоогоор хүний ертөнцөөр аялуулдаг энэ газар. Номын сан, кино театр хоёр. Тэнд чив чимээгүй уртгаал үзэх хэрэгтэй. Чив чимээгүй уртгаа үзэж тэр хүний сэтгэлгээгээр яаж тэр хүн яаж сэтгэж тэр хүний тэр толгоогоор цуг хамт цаг 30 минут тэр сэтгэж тэр амьдралаар нь амьдарч тэр гоё сэтгэлийн ташлыг авах хэрэгтэй байхгүй. Тэгж гоё томоор бодож хийхгүй гяс заа. Ингэ чи хотокон дээр ингээд хоёр залуу гуулчихсан. Би чамд дурлцлаа. Энэ хайр юм баг та. Би чам таартай. Тэгэл 18 настай хайрч гэж шиг шаага цайлаач. Юу яриад байгаа. Ямар жомбок наа чин далер юм юу боддог юм бэ? Юу ч тийм байж тийм биз дээ. Хин яа тийм та нар хин одоо коток гэдэг гэл шууд тогтохгүй хоёр хүн би чам таартай гэдэг. Болооч бити тэгж муха хүнд оромжил бити тийм сэтгэлийн хөөрөлтөөр романс байл та тийм кино юм гэдэг чинь ийм юм биш шүү дээ. Кино ямар кино хийж байгаа жанр нь тодорхой бүх юм нь ойлгомжтой гой байх хэрэгтэй. Тэгээд яг маань бол энэ тухай бол мэдээж Монголынхоо ах нараас те өөрийнхөө бол хүндэлдэг Монголдо сайн кино хийсэн гэж үздэг ах нартай маань өөрийнхөө цохилыг уншуулад шүмжлүүлээд зөвлөгөө аваад өөртөө бол хөөрхөн лекцүүд аваад ингээд үжил бодолтой болцсон. Тэрнийхээ хүрээнд бол хийж байгаа. Гэтэ бол яг Монголын бүх киночдыг тэмдэж хэлээгүй. Мэдээж манай андерграунд кино салбар бол амар байгаа. Монголын андерграунд алтай хайц дээр ингээд хүрээд ирээд ингээд үзээрэй. Монголын андерграунд кинонуудыг тэ
фестивалуудаар ингээд Улаанбаатар фестивалуудаар ингээд яваад Монголын андерграунд кинонуудыг үзээрэй. Амар байгаа. Андерграунд кинонууд амар байгаа. Зүгээр тэр залуучуудад боломж нь олдохгүй байна. Тэгээ манай андерграундийнх нь бас нөгөө нэг хугацаанд хэрэгтэй байгаа. Энэ нийтийн энэ commercial гэж яриад байгаа те entertaining нь олон нийтэд зориулсан кинонуудаа хийхгүй байна. Андерграундууд. Гэтэ андерграундууд чинь тийм commercial юм хийх юм бол жинхэнэ утгаар нь хийн штэ. Гэтэ андерграунд бол айгүй өндөр хөгжилтэй байгаа. Кан руу бид нэр бол хид хідэн дэлгэцийн бүтээл тавилаа. Дахиад Бусааны кино фестивалаас бүр шагнал авлаа. Өшөө одоо Германы кино фестивалаас шагнал авлаа. Өшөө зөндөө фестивалуудаас шагнал авсан байна. Дахиад Холливуудад манай жүжигчид орж ирсэн байна. Одоо Waiting for the Barbarians гэдэг John Depp-ийн тоглосон кинонд бол одоо бас тодорхой Масакууд тодорхой хэсэг нь бол цэвэр монгол жүжигчид явж байна. Гол дүр нь бол бүр цэвэр монгол эмэгтэй явж байна. За дахиад энэ Nickelodeon гэдэг энэ сувгаар гардаг All That гэдэг series хүүхдийн тэн дээр чингүн маань байна те. Ингээ монгол хүүхд ингээ Холливуд монгол манийх нь бол одоо харж байгаагаар одоо энэ саруул гэдэг байгаа бас нэг жүжигчин байгаа. Одоо бас Elite байгаа, Zolo гэж байгаа бас байна. Тийм Zolo бүр тийм байгаа. Тэр Zolo бол бүр яг те тэр салбартаа бүр ингээ ороод ирсэн. Тэр Zolo бас байгаа шүү тийм. Тэгээд энэ саруул гэдэг бас нэг охин байна. Makeup хийдэг. Одоо энэ Ono makeup гэдэг бас байна те. Энэ Америкийн Холливуудад makeup хийдэг. Тэгээ манийх нь харж байгаагаар бол ер нь монголчууд нэг те одоо яадаг нэг яг одоо нэг 50 сая, 70 сая, 80 сая, 90 сая, 100 сая долларыг нь гаргуулад кинонд ингээ ороход Холливуд кино хийх ийм баг бүрдэх төсөл бичих залуучуудын ийм бүрдэл ер нь бол нэг ийм кино баг талцсан. Тэр цуглуулаагүй байгаа ийм кино баг яваад байгаа гэж маань харж байгаа. Яг маань бол яг бас энэ киноны мөнгө гэдэг юм чинь айгүй үнэтэй те. Тэг яг маань бол одоо 200 сая төгрөг гэдэг чинь бол $100 мянган юм ба штэ. Ийм мөнгөөр бол кино хиймэргүй байна. Хийвэл нэм өссөн атахан нэлээд том гоё кино маань бол хийчмээр байгаа байхгүй юу? Тэ? Кино шиг кино хийчмээр байгаа байхгүй юу? Тэрэн дээр ажиллаж байна, өөртөө тэр боломжоо гаргах гал явж байна. Тэгэл янз бүрээр оролдож үзлээ. Тэгэл ер нь эцсийн хүн өөрөө л ер нь болох юм байна гэдгийг ойлгосон. Өчнөө бүх шатанд нь тэ ингээ хөрөнгө оруулалт хүсэж үзсэн бүх шатанд нь янз бүрийн аргаар тэ оролдож үзсэн. Тэгээ хамгийн сүүлд нь за би нэг өөрөө л хийх юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд маш их шүүмжлэлтэй хандж байгаа кино урлагтаа маань бол өөрийнхөө анхны киногаар нүүр бардам бол энд дээр бол маань нүүр бардам байд юм аа. Маань нүүр бардам улаан шугам татнаа гэж хэлж байгаа. Анхны киногаар шүүмжилсэн монгол кинонда улаан шугам татаж өгнө. Адаглаад энэ кино шиг кино байжээж монгол кино гэж та нар яриа шүү. За тэгээд Tuka-гийн хууд одоо Монголын шилдэг нэг 5 юм уу кино нэрлээд өгөөч хөө ерөнхийдөө манай үзэгчд маань подкастын сонсогч манаас одоо үзээсэй гэдэг үүднээс чиний хувьд за Монголын шилдэг 5 кино гэж миний хувьд хэлвэл за гэхдээ дээр үеийн кинонууд биш орчин үеийн кинонуудаас нэлж байгаа шүү. Тэгээд мэдээж дээр үеийн кинонууд хэлэх юм бол орчин үеийн кинонууд орохгүй шүү дээ шүү тий. Одоо гарын 5 урам нүгэл боён газар шороо мороо гэж хэлчих юм бол орчин үеийн кинонууд ч орох тийм зайг болчихж байгаа байхгүй. Ус дээр үеийн кинонууд амар юм чинь. Тэгээ орчин үеийн киноноос нь л зүгээр хэлчихэ те. За хамгийн нэгдүгээрт бол алсын удирдлага киног заавал үзээ. Алсын удирдлага киног заавал үз. За хоёрдугаарт хадаг гэдэг киног заавал олж үзээ. Одоо цэцэг бэн багийн тоглосон хадаг гэдэг киног бол заавал олж үз. За энэ хоёр кино байна. За энэ дээрээс нь бол би бас нэмж хэлэхэд боолын гэрээ киног бас хэлмээр байна. Боолын гэрээ гэдэг киног үзээ. Тэр Монголын нийгэм тэр нэгээ энэ алж ядаад энэ гадны нөлөөгөө гэж яваад байгаа хэрэг яаж явагдаад байгаа юм бэ гэдгийг бол Монголын нийгэмд тодорхой харуулж өгсөн юм кино байгаа. За тэгээд шүн дундын яриа киноны 1-р ангийн 2-р бүлгийг нэг үзээд хэчээ гэж хэлмээр байна. Тэрэн дээр бол одоо яг жүжиглэлт гэдэг зүйл ямар байх ёстой вэ гэдэг зэрэг найруулагч ах маань бол Монгол кинонд хамгийн биднэрт ойрхон тавьж өгсөн тэр байхгүй. Жүжиглэлт ийм байж бидний амьдралд илүү ойрхон
бид нар үзэхэд илүү энэ удлааж үжиглэж гин гэж хэлэх хэрэггүй байна гэдгийг тавьж өгсөн кино бол тэр байна. За тэгээд 4 кино те. За тэгээд 5 дахь нь одоо тийм манайхаа кино бол үзтээ. Цаг нь болохоор те. За нөгөөтэйгүр чиний хувьд одоо Монголын сонгодог хипхоп цомгууд юу байна? Бас үзэгчтэй сонсож байгаа хүмүүстэй бас тий бодлогол болгоё л доо. Тий. За мэдээж бол одоо Даймбан хамтлагийн цомог байна. За тэгээд өдөр тутмын цомог. За тэгээд Айстопын шүтэмэн тий. За тэгэл одоо Луминогийн ламгаан нулимс цомог. За татарын second album хоёр бол классик шид. За мэдээж гинжингийн зоостууд тоостуу зоос бол классик шид. За Жигийн боловсралгүй сэхэтний тавигдахгүй ихтгэл цомог бол нэлээд классик шид. Тэр бол тэгээ мөн К зүгийн хоёрын Монгол арга бэлэг гэж цомог байгаа. Арга бэлэг гэж цомог байгаа. Тэр цомог бол бас нэлээд классик шид болсон. За мөн G versus Jonn гэдэг цомог байдаг. Jonn-тай хамтарч одоо ардын дан бүх инструмент нь ардын хөгжмөн дээр рэп хийсэн ийм цомог байгаа. Тэр цомог бол бас их гоё болсон. Их орчин үеийн хипхоп рэп одоо ардын хипхоп болгож ийн бол яг Монгол рэп гэж бол бас Жансан орны сэмплтгэхээс гадна өөрөөр бас нэг яг тоглож ингэж гаргаж ирсэн ийм цомог бол болсон зүйл гэх мэтчлэн тэгэл явна да. Тэгэл Мензогийн mixtape Мензогийн mixtape-ийг бол амын ном гэж бол Мензо хэлээд байгаа шүү дээ. Тэгээд тэр бол үнэнч баг. Тэгээд Мензогийн Эрдэнэт бол hot mixtape цомог байна. Тэгэл underground станцын цомог байна гэж шүү. Монголын цомог л байна шүү дээ. За баярлалаа. За бас нэг сонирхолтой зүйл гэвэл юу? Чиний Монголын топ хипхоп клипүүд юу юм бэ? Чиний хипхоп клипүүд ээ. За ер нь тэгэл дээр үеийн заяа шин хийсэн клипүүд ер нь амар байдаг. За тэр нь бол одоо Луминогийн зам байна. Тэгээд дахиад одоо Луминогийн энд гарч ирэв. Тооны клип байна. За тэгээд мэдээж татарын заяагийн Улаанбаатарын нулимс дуу болон тэр дууны клип хоорондоо бол маш гоё зохицсон сайн бүтээл болсон байдаг. Тэгээд ер нь л нэг тиймэрхүү л. Тэгэл ер нь өчнөө л чинь гарч байгаа клипүүд нь бүгд л гоё байгаа дөө. Тэгэл аналогичсны клипүүдийг бас үзэх хэрэгтэй. Манайхаа хийсэн клипүүдийг үзэх хэрэгтэй. Хайрцагтын клип бол ер нь бас нэлээд классик шиг тасан гэж боддог. Нэлээд тийм негатив агуулсан тийм Монгол хипхоп клип гэж бол маань дотроо бодож байгаа. Тэр клип бол тэгэл тиймэрхүү л энэ да. Зүг. За Tuka-тайгаа маш сайхан ярьлаа гэж ер нь бодож байна. За баярлалаа. Манайс нэг сонжралдаал ингээд уяалаа ингээд удаан удаа ярьсан бол уучлаарай. Тэгээд бас тэ Золоотойгоо бас сайхан байна. Тэгээд 2 жилийн өмнө яг явахын өмнө л яг сүүлд нэг клуб дуулсан. Тэгээд удахгүй энэ ширх байлгуудээ Америк айлын тоглолтоор Золоог ихт нэг уулзах байлгуудээ барьж авч гээ. Амнаас уулзсан гэж бод. Ямар ч юм юу вэ гэвэл миний хувьд бол би бол маш сайхан ярилцлага хийлээ, подкаст хийлээ гэж бодож байна. Энэчнээс нь бол зөвхөн одоо энгийн ярнаас ч бас мэдлэг аваад байгаа байхгүй. Чиний одоо саяны хэлсэн зүйлүүд бас Tuka гэдэг хүний ер нь түүх агуулгдсан байгаа. Ер нь хүмүүс залуучууд нэг сонсоод бас авах юм ин аваад өөртөө бас мэдлэг ингээ шинжлээд за ийм хүн байх шүү гэдгээс ойлгох гэдэгт бол би бол 100% итгэлтэй байгаа. Энэ завшаанаас Tuka-га урьдлах хүлээж авсанд маш их баярлалаа. Тэгээд бүх ажил үйлсэд нь сайн сайхныг хүсэн өрөө тэгээд удахгүй Америкт уулзгаая. За тийм ээ баярлалаа. Тэгээд бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан Золоод баярлалаа. Тэгээд хоёр олоосоос нэлээд дээрээс хий гэж ярьсан те. Тэгээд бас ингээд аюу гоё. Тэгээд ингээд Золоогийн подкастад бас хүмүүсийг ороороо гэж хэлмээр байна те. Аюу гоё байдаг юм байна. Ингээд сонь юм гэж асуудгүй юм байна те. Эвгүй байд хийх гэж оролддгүй юм байна. Маш гоё судалдаг юм байна. Хүнтэй яг подкаст нэг ийм байх хэрэгтэй. Тэгээд Золоогоос бас энэ стандартыг найзуудаа суралцаарай. Тэгээд бас манай UB comedy-гийнхэн битгий сонс Zolo Show
Идрэгийн подкаст байна. Одоо сүүл Кекс гэдэг одоо подкаст шинээр гарч ирж байна те. За тэгээд эдгээр бол ингээд лаг гой стандартны юм гоё подкастууд байна шүү. Тэгээд бас ингээд сонсдог бас баярлалаа. Манайс сүүлийн үед хөгжмнөөс ялцчих жоох уудаад залхаад те. Ер нь бол подкаст сонсдог болцсон. Ер нь бол байнга ингээд маш нэг машин барьдаг ажил хийж байгаа. Тэгээд байнга л ер нь подкаст ингээд сонсоол. За яаж ингэж байгаа. Тэгээд манайгаа нэвтрүүлэгтээ урьж оролцсоосанд баярлалаа. Манайхаа тухай ингэж гоё судалж тэ энэ гой санаа дарамгүй гой асуултуудыг асуусанд маш их баярлалаа. Тэгээд хамгийн гол нь одоо цаг заваа зарцуулж үзэж байгаа үзэгчдэдээ маш их баярлалаа тэ. Дахиж эзэж олдохгүй цагаа бит хоёрын ярианд ингэж зарцуулж эндээс маань хэрэгтэй байсан бах хэрэггүй ч байсан бах тэ. Зүг буруу ярьсан байсан бах. Тэгээд буруу байвал уучлж өршөөж хайрлаарай тэ. Дутуу байвал гүйтсэж дундуурыг дүүргэж хайрлаарай. Үзэгч олон минь тэ гой тунгалаг мэлмидээ гой дунгааж хайрлаарай. Тэгээд залуучуудтай бид нар ингээд гоё юм нэгтлээ ингээд хичээж байгаа шүү. Бид нар ингээд гоё юмд хүрчих гээ үзээд байгаа шүү. Яг нэгэндээ шөмжлөлтэй ханддаг, ууралж бухимдах, ойрлож ингэдэг үед байдаг ч гэсэн те. Яг уу тань чинь тэгэл нийгмийн л нэг бухимдал, нийгэм л бас нэг хэдүүлээ нэг гоё олчимсан даа л гэсэндээ бас нэг ингэж байгаа шүү дээ. Тэгээд хэдүүлээ бас нэг болно сайхан болно. Тэгээд баярлаа. Золоо одоо бас маш баярлаа. Гоё подкаст хийлээ. За баярлаа. Үзэгчид дараагийн дугаар дуулъя. Баярлаа. Энэ дугаарыг бас Tuka WAP-тай. Yeah.